таны амьдралдаа хийсэн хамгийн зөв алхам юу вэ? Зүүн ток шоу Бямгарыг бүр 22 цагаас. За сайн байна уу зүгт намайг үзэж байгаа танд яг энэ цаг үеийн мэндийг хүргэж байна. Зүүн ток шоуны сизон 2-ын маань 10 дахь дугаар буюу хамгийн сүүлийн дугаар танарт хүрэхэд бэлэн болжээ. За тэгээ өнөөдрийн нөгөө нэг сүүлийн төмийн ачаа хүнд гэдэг шиг та нарын маш олон хүний санал тавьсан тэр хүнийг нэвтрүүлэлтэд өргөж оролцуулж байна. За тэгээд өнөөдөр бол нэвтрүүлэг маань 10 дугаар хороолын Park House дээрээс сайхан хоолоо идээд тэгээ сонирхолтой зочинтойгоо сонирхолтой яриаг өрнүүлэх болно. Тэгээд өнөөдрийн зочин бол би нилээ. Одоо бараг жил хагас 2 жилийн өмнө урьж исэн. Тэгээд тэр үед бол за би нэг юу хийж гээгүүлсэн гэж орох өдөө гэжсэн. Тэгээд сүулдэ юм хийж гээгүүлээ тоохоо гэж намайг. Тэгээд ямс өнөөдөр нэг битээр уулзах завшаан гарлаа. Тэгээд өнөөдрийн зочин бол улаан бол нэвтрүүлгийн хөтлөгч л одоо сан байна. Тэгээд ирсэн баярлаа. За. Би хаагаад ч үгүй. Тэгэжгүй. Энэ сүулд корона туссан гэдсэн идэгсэн брод гэсэн. Тэгэд яг юу нэл маань нэвтрүүлэг юу хөв хүний үзэл бодлолаас л энэ цагаан ярилцдаг тийм. Тэгэхээр өөрийгөө яг нэг товч танилцуулж 10 жилийн сургууль, дээд сургууль тий. Яг хүмүүс чамайг бол бүгд л мэдчихэл байгаа хэрэг тий. Гэтэ нэвтрүүлэг үзэж байгаа зарим хүн мэдэхгүй ч байгаа. Төмөр зам төрж өссөн. 73 дугаар сургууль, бүхэн сургууль. Байдгийн. 10 жил. Коллеж төгссөн. Сэтгүүлч коллеж гэж. Сүүлд сэтгүүлч дээд сургууль болсон. Тэг сэтгүүлч мэргэжлэр төгссөн. Одоо хэдэн оных юм бэ? 87. 87. Юу вэ? 87 чинь туулал. Тийм, туулал. Туулал гэдэг чинь тий. За тэгээд өнөөдөр бол Лада Самбуг их өөрөө өөр өнцгөөс нь удаа таруулна. Тэг юу ягараа? Чипс дээрээ, пивугаараа алкогол хэрэглэдэггүй. Хэрэглэн гэхдээ пив уудаг юм. Заримдаа гоё уумар санагдвал хатуу юм л уучдаг. Хатуу юм уучдаг. Ер нь тэгэл дээр нэг Urban Talk-и нэг шаваацсан байл шүү дээ. Тий. Тэгэхэд бол нэгэн хэд болсон л тавж явна лээ тий. Нэгэн уусан. Гэхдээ нэг согтоогүй хэсгээ яваад гүссэн. Ер нь одоо ингээд мамот оосон тий баяр хүргэе. Баярлалаа. Тий. Эхнэр харах юм уу? Гэхдээ одоо яасан гэж хартах тий. Нөгөө нэг хинэг хүүхэн мөхөн тэрэрсэн л сууж байгаа шигс. Намайг мэднэ тэр. Тэрэгүү тэрэгүү. Тэр ингээс нөгөө нэг селфи хийгээдсэн байхгүй. Аа за. Тэгээр нь би зүгээр ингээд тэрэ бич дандаа наригч тоглож явдаг юм чинь. Тэгэл хүзүрүү нэг үнэрлээл ингээл ингээс тэр хооронд л. Нөгөө харин нэг сторого тавихтаа жоох эйгүү хөхтэй тавьчихгүй. Ямар амар ах вэ гэж тавьчихгүй. Тэгээд тэрэн дээр нь тэгээд тэр нь манай ихнэр тийм юм дээ тоохгүй. Энэ эмхтэй хүн дээр нэг жирэмсэн байхдаа нэлэх биеттэй байхдаа хамгийн эмзэг байдаг гэсэн шүү дээ. Яг хэр гомдолж хэр аашилж ер нь ихнэр. Манай ихнэр бит тоож ч одоо ер нь танилцсан цагаас амар ич үзээг. Нэгэндээ гомдлын үгнийг удаа хэлж үзээг. Нээлттэй хоорондоо ярилцдаг, ойлголцдог. Одоо тэгээд үдийн насны улсууд чинь тэгээд нэг тийм жижиг сайжгаа дискон дарагдсан баг шүү дээ. Тэгэл тийм л байдаг шүү дээ. Манай хүмүүс нэлээ санаа зовсон жирэмсэн их нэр нэ тэрэй гэлтэй. Нэлээ шуугаалдаг шүү дээ. Чинь нэг шоуддгүй. Ер нь гарч ордог хүмүүс мэдэн дээ. Нэг гарахтаа сайн гарна. Тийм. Яхчих шүү дээ. Тасардгүй. Тасардгүй. Тасарч байсан. Тасарч байсан. Нэг юм маргааш нэг яг өчтөр юу хийсэн юм бэ? Аа юу хийсэн гэдэг юм март тасардаг уу байж л гэдэг шүү дээ. Ирэхдээ бол. Угүй би мартдаггүй. Мартдаггүй. Ингээ сайн хүмүүс тэгдэхгүй жоо ицсэн хүмүүс тэгдэг байхгүй. Хийсэн үйлдэлээс иччихэрээ бид юу санахгүй намайг уучлаарай гэдэг аимх ицсэн хүмүүс тэгдэг байхгүй. Өөртөө санахгүй байга. Яг ингээд нэхэд бодох хэрэгтэй байхгүй. Ингээд үйл явдлаар бүдгэрдэг юм л да ингээд дундаа нэг хэд хэдэн кадр алга болно. За тийм бах. Тийм тий алга болно. Тэр чинь ингээд нэхэх бодох хэрэгтэй байхгүй. Чи юу хийснэ байнг юу хийж байгаа бодох хэрэгтэй шүү дээ. За ингээд хийсэн тэгээд ингээд хийсэн ингээд бодохоор гараа л шүү дээ. Тэр таг алга болоод кинондар гарах. Тийм байхгүй хөвчлэн тийм хөвчлэн ямар үед хүмүүс тасраад байдгүй гэхээр агсан тавхаараа тасраад байдаг байхгүй. Скор жоохон чичирч мичирхээр тасраад байдаг байхгүй. Юу л чичирхээр? Юм юм руу чичирэн шүү дээ. Ууж идэх юм тий. Ууж идэх юм кевичгийн дотор ууж идэх юм руу чичирнэ. Тэгж мөхээр тасарчаад байдаг байхгүй. Би тасарсан байлаа. За түүний айсанд энийх амар тасардаггүй юм байна тий. Тэгээ бүхэн сургалт явжсэн барилддаг байсан баг та. Секцэнд явдаг. Эргүү угалцсан гэдэг чинь тий. Эргүү угалцсан. Тэг хэдэн он эргүү угалцсан? Би чи 11 он эргүү угалцсан баг. Тийм үү? Тий. Тэ ч одоо 2 дугаар ингээ 7 8 дугаар ингээ. 8 дугаар ингээ. Тэгэл ерөөсө бүхий болцсон юм тий. Тий. Юу барилдах ер нь сонирхол өөртөө байдаг ус юм. Мөрөг гэмтэл, эрүү гэмтэл, толгой гэмтэл, би чих гэмтэл гэнтэй. Хатуу биштэй юм уу? Ер нь. Хатуу юу? Хатуу гэдэг нь. Хатуу ер нь нэг юм сонголттой хүмүүс ер нь хэр баргийн бэртэл авах хөтэй юм баг гэдэг шүү дээ. Хатуу биштэй хүмүүс л хүн бэртэй чих гэл өөрөө ясраад сонох хөтэй юм чинь. Ясаа хүчээр зохиул хуурцал таар. Хэр уян ер нь. Гайгүй шүү дээ. Одоо ч хүмүүс ингэж намайг барай заслан ослыг хэр сайхан уян чөлөөтэй байна л гэдэг шүү дээ. Хөдөлгөө хийрэй чи. Хөдөлгөө хийнэ.
тогтмол болол хийхгүй л тархалчих гээд байдаг шүү дээ. Одоо фитнес хаалттай байна. Яаж хөдөлгөн? Гэртээ гүүгээл өдөр дээр нэг 20-30 минут алхах нь залах өөрөө жоох нэг 30 минут алхах чинь эсвэл гүүчнэ. Тэгээл чингээ барьчихгүй л болохгүй. Явчих гээд шүү дээ бид нар. Сүүлд нэрэ коронавирус тусгаад хэр хүнд тусав? Гэхдээ амар хүндрээгүй зөв нэг өөрөө халуурлаа. Нэг айхтар тэнгэр дуурал бороо ордог шин жоох халуурлаа. Толгоо хөдлөө өнөрлж амтлахгүй болж байна. Тэгэл бусдаар бол гайгүй л нэгтгэж хүндрээг байх гэж найдаж байна мэдгүй энэ одоо шин юм болгорч усах зовлонтой л мэдээ. Тэгээд тэгээд яах чи. Тэрийг нөө нэг ярээд өөрө зөвлөмж өгөөд өс чи тээ. Тусчаад ангис тем байх хэстэн байна. Тэгээд тань нуу коронавирус за туссны дараа хамгийн одоо хэрэгтэй зүйл нь юу гэдэг юм? Хурд идэхэд нэг дархлаагаар дамжин. Дархлаагаар. Одоо нэг бүх дархлаа чин бие эсрэг үйлчлэл энэ дэр дархлаа чин коронавирус руу шилжчихэж байгаа хөөхгүй. Тэгэхээр тэрнийхээ дархлааныхаа хэмжээг нэмэн өөр бусад өвчнөдтэй чинь ажиллах дархлааг болчихно гэсэн үг. Хэрвээ өөр өвчтэй бол. Тэгм учраас дархлаагаал нэм. Айл болох амарна. Сэтгэл санаагаа өөдрөг байлгана. Хүн чинь шингэнээс үрттэй юм болохоор сэтгэл санаа их нөлөөлнө шүү дээ. Амар нөлөө. Тэгэл дархлаагаа дамжин. Хүн чир юм. Хүнчрийг яадаг юм? Миний хүн хамтран ажилладаг юм уу? Эсвэл чи өөрөө тэрийг зааж? Миний оролцоотой бизнес юм байна. Аа, оролцоотой бизнес юм тийм. Би одоо их олон жил зарж байна. Машинтай хийгээл яваад хүргэлтээр зардаг байсан. Тэгэл одоо сүлд дэлгэрүүдэд зарж гиснээс хойш хүргэлтээ болчихвол ингэ л байж байгаа. Хүнчр ер нь яг зөөр ингэ л өөр хийж байгаа юмнаас яг хэр үр дүнтэй байдаг юм? Би бас тэрийг нэг асууж бодоод байна. Бүр 1970-ийн оноос ахвалаад судлагдаад дууссан урам бол. Бүтэн судлагдаад одоо олон улсын шинжлэх ухааны нэршил нь Astragalus Mongolicus гэдэг нэрээрээ. Тэр нэг судлагдсан нэг л зүйл жишээ хэлэхэд тэр Өвөр Монголын Богрил доктор гэдэг дэлхийд алтартай доктор шүү дээ. 100 ихмэр ороод байсан. Тэр хүн хэлж байгаа энэ дэлхийд дээр ер нь хамгийн үнэтэй ургамлуудын нэг бол хүнчэр гэж. Амбаг гэдэг доктор гоо. Монголчууд сайн мэдэж байгаа. Бурхан надаас дэлхийд дээрх бүх ургамлыг авлаа. Чамд гурыг өгье гэвэл чи алийг авах вэ? Би хамгийн түрүүнд хүнчэр гэж хэлнэ гэж. Тэгэл энэ зүгээр буцалгаал халуун чанартай. Халуунд ичээд нь гарч ирнэ. Силен гэдэг бодистой. Тэр энийг бол тэр үнэт чанарыг мэддэг учраас хорт хавдар мавдар янз янзын вирус эсрэг ин бэлтгэлүүдэд хэрэгэлдэг түг хийдэн, гол түг хийдэн. Тэгээд энэ 70-ий донд Орс хятад руу ингэж түгээр нь үнцээр ургадаг байхгүй юм орт урт үнц га доош ургадаг. Мултмул тата түгээд байх болгос зөөгд. Хоёр хөшрүүгээ. Тэгээд улаан амд орсон. Тэгээд монголчууд өөрсдөө тарих гэж чадахгүй байсан. 8 жилийн өмнөөс манай нөхөд гаднаас эрдэмтэд тэмдэр авчирч бөөц хийлж эрхлүүлж ургуулад тэгээл 3-4 жилийн өмнөөс эхэлж зарж байна. Тэний одоо өөрөө хийж байгаа оролцоотой бизнес учраас ер нь бол стори те ингээл рекламддаг юм байлээ. Яг өөрийнхөө үзэл бодолд нийлэхгүй байгаа зүйлийг ер нь рекламдч хийсэн тохиолдол байгаа юм байхгүй. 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 Тэгэхээр хөрсөхт бол их л хайртай юм байна те. Хөрсөхгүй дэмжиж өгч бай. Яагаад? Хөрсөхгүй дэмжсэн гэж чи яаж мэдэж байгаа? Ягаад тэр одоо олон танил хүмүүс тэгээл одоосаа бүхтэлцэн тэр нэвтрүүлгийг ер нь зүгээр тэгээл өөрөө дэмждэг болохоор ийсэн юм. Хөрөлсөхийг ерөөсөд дэмжээгүй. Дэмжин гэж хэлэхчгүй. За. Хэлээчгүй. За. Хүмүүс яг тэгж бодоод. Далт маркетинг гэх үү тэрийг дэвэл. Тэрийг ингэж байгаа. Чиний өрөө хэлэхч хэмбэ гэд. Тэр дунд инх бат шиж байгаа нь байна, эрдэнч гэж байгаа нь, цагаан сонголч гэж хэлж байгаа нь байна. Чи өөрөө мэднэ. Уцтаад нэг яриа авчих хэрэг зөвшөөрдөг хүмүүс нь хэдий. Би нэг юм хийж байгаа маа. Нэг яриа өгчөөч ихэр. Зөвшөөрдөг хэдийх нь ярьж байгаа царайл тэр. Айж байгаа л. Тэгэл ихэнх нь хөрөлсөхийг дэмжсэн шүү дээ. Тэгсэн. Ихэнх нь дэмжсэн. Тэр дунд ихтэй инх бат гэж хэлж байгаа хүмүүс цөөнгөө баг. Тэгээд хамгийн гол нь яг юу байгаа? Хоёр зүйл байгаа. Би бол энэ сонгуулаар хөрөлсөх нь ялаасаа гэж бодсон нүгэн. Гэтэ энэ хөрөлсөхийг дэмждэг гэсэн үг биш. Энэ сонгуул сонголт гэдэг чинь өөрөө улс төрийн том алхамуд байж байгаа. Нийгмийн дүрм журм нь байж байгаа. Би маш тодорхой хэлсэн. Оюун эрдэнэ дэмжиж байгаа. Залуу хүн учраас 40 настай гадаад тод сургалт төгссөн. Бүх эрх мэдлийн өгөөд нэг үзье харъя. Чадах юм уу? Чадахгүй л шүү. Нэг талдаа. Чадахгүй л юм би тэл одоо хэлээл. Ни урам уурмаар. Бүх эрх мэдлийн өгье гэсэн. Хөрөлсөх ерөхийлэгч болж иж оюун эрдэнэ намын дараг болж байгаа. Хэрвээ намын дараг болж чадахгүй бол 1000 ерөхийн сайд байгаад нэмэргүй. Одоо Монгол улсад хамгийн хүчтэй хүн бол оюун эрдэнэ. Бүх хэрэг мэдл оюун эрдэнэ л байгаа. Тэр намын дарагдал байгаа.
Гэтэ яг тэр хүмүүсийг ингээд болоосаа гэж хүсчээ дараа нь хийж байгаа юм дээ харахаар чи өмнөөс нь санаа зовдгоо. Юу гэсэн би юу хийчих вэ гэж бодогдгоо нэг жижигч амраа шиг. Юу ч тийм. Ямар бурхан шүтэж байгаа биш. Нэг бурхан амир итгэцсэн байжсэн чинь нөгөө бурхан нүгэл хийсэн чинь шаналуул тэр зүйлтэй. Энэ шүтлэг биш байхгүй. Оргил нэг өнөдөр нэг 10 үйлдэл хий. Тэрний чинь 2 нь зөв, 2 нь буруу, 3 нь зөв, 4 нь буруу ч гэдэг юм. Ингээд явж болно шүү. Яласаа гэж хөстөн мөртлөө дэмждэггүй гэдэг нь яг ямар утгатай. Одоо яхан яг нэг л зүйл яриад байна л та. Би чамаг хараа ингээд оргил чи оргил цай. Би чамаа дургуу. Тэгтээ чи гарах нь чамаг ялсны дараах гарах үр дагавар нь биднэрт хэрэгтэй байлаа. Чи дэмжих үү? Тэр үр дагаврын бодно үст те. Тэрнээс би чамтаа суухгүй шүү дээ. Одоо жишээлбэл хүрэл сүхтэй би суухгүй. Үр дагавар нь за хүрэл сүх гарлаа. Одоо уусаа гарцсан шүү дээ, тийм. Ямар одоо сайн үр дагавар байна гээ? Бүх эрх мэдэл нэг талдаа очиж байгаа. Тэр энэ бид нар одоо ингээд ард хэрэг дээр мөхцсөн хэвчэж байгаа юм шүү. Үгүй. Одоо ингээд бид нар нэг юм анзаарах юм бол одоо ингээд сошиаллаар хүмүүс хизээч өөр дүмэнд байгаагүйгээрээ юмд санал нэгддэг болчих. Төр ба иргэн гэдэг англил одоо цэвэр утгаараа өсч. Ардын нам ба бусад нам гэдэг англил цэвэр утгаараа одоо өсч. Өмнө яадаг байсан гэхээр бид нар хоёр тохиолдлоос бусдаар дандаа ирэх урж байгаа намын эсрэг намаас ерөхийлөгчийг томилж үтсэн. Бид нар хэт хяналттай байна мэн гэдээ ярьдаг штэ. Тийм байдгүй. Тэрийг бүгдээрээ үтсэн. Тэрд хяналт биш хөвөлдөө нэмэгддэг. Сөрөг хүчнээс ерөхийлөгчтэй байхаар хөвөлдөө нэмэгддэг. Манан гэдэг нэг хэлц үсэд байсан штэ. Тэр чин тэндээ үсдэг. Тэгээд хяналж байгаа юм шиг нэрэдлэр нэг нэгэ шантаачлаад засаг ин огцруулад болоод нэг нэгэ шоронгоор айлгаад ингээд зах самбараагүй юм бий болгодог. Хохирлын бид нэр амсдаг. За өмнөх нь одоо бид нэр бүх юмыг нэгтэлт нь өгцөн. Одоо тэдэрт гомдлох шаардлага байхгүй. Өмнө яадаг гэсэн эрх хөргч нам нь гомдлоо. Ерөхийдлэгч ажил хийхгүй. Ерөхийдлэгч ингээд байна. Гадагшаа улс төр гэдэг. Бүр арт өмнө сонгогдсон гэдгээр. Одоо энэ оюун эрдэнэ энэ хөрөлсөх энэ зандан шатар тий. Одоо энэ засгийн гурав энэ бүх төр тэр намд байна. Хил хүү байхгүй эднэрт. Гомдлох ямар ч эрх байхгүй. Гомдлох эрх байхгүй хүнийг ташуурдахад бид нар яолч чадахгүй гэвэл. Ингээд бид нар шүүсийн шахтлах хариуцлага нэгж болно гэсэн. 24 он жинхэнэ утгаараа дүн тавих боломжтой болно гэсэн. Тэр хөлтөс бид нэг зоох хөстэй. Зоохгүй шүү дээ. Яагаад зоохгүй гэж? Одоо чи өөрөө мэдчихсэн шүү. Өөрөө хончор гэдээ бизнес эрхэлж чинь өндөр чи ажиллахгүй байна те. За энэ аж ахуйн нэгжүүд бол мэдээж бүгд ихэнхэн дантуурч байгаа. За хоёрт бид нар талбай дээр очдог те. Ямар нэгэн байдлаар очингууд баримтчилдаг. За баримтлан гэдэг нь 7 ногийн 30 хоногоос баримтлахаа те. Зохион байгуулсан юм. Гэдэг аа эсвэргээр өөрөөсөө одоо тангараа үргэлжлэх бол хийж болж. За тэнгуут одоо бол олон нийтээрээ олон хүн цуглахыг хориглож байгаа одоо энэ бүх газрыг хаацсан байгаа мөртлөө наадам хийнэ гэдэг. А энэ өөрө эсвэргээрээ ингээд бидрийг нэг одоо бүх хүчийн нэг газар өчгөр эргээ бид нар тэр хүмүүсийг дийлэх болчих юм шүү. Дийлэх болох биш. Эсэргүүцж байгаа хүмүүсийн ташуур нь бүр томорч байгаа. Агуулгаар. Өмнө бид нар ингээд жижиг жижиг сөхдөг ус. Жижиг жижиг шүмжилдэг. Ягаад тэр шүмжилдэг нэг хэсэг нь сөрөг хүчин гэдэг хэсэг үү шүү дээ тий. Нэг чигчи ядам хуруунд тэр засагт ямар нэг байдлаар оролцоотой. Нөгөө арчсан намч үү гэх юм уу тий. Нөгөө нэг иргэдэг хөдөлгөөнтэй юу вэ тий. Гэт хүмүүс нь бүгдээрээ нэг ямар нэг байдлаар тэрс оролцоотой. Тэнцээ хэр нэг хуруу, хоёр хуруугаар тэнцдэг гэсэн байхгүй. Одоо нэг талд бүгд очичоор тав хуруу, тавуулаа хоосон. Алгадтал жинтэйхэн шиг алгадна. Энэ бол үр дүн байхгүй. Энэ үр дүн байхгүй. Ялагдчихж байгаа хэрэг огт биш. Бүр жинхэнэ нам шиг намтай. Сөрөг хүчин шиг хүчнтэй болыг ивэл нэг талыг цэвэр утгаар нь дүгнэх юм боломж гаргаж ирж байгаа хэрэг. Одоо намууд сэргэн. Яаж ч тэ зөвхөр дарамтлалаа гээд намууд сэргэн чи хүн байхгүй. Нийгмийг дийлдэг төр гэж хаанч дэлхийд байхгүй. Нийгэм босоод ирэхээр төрийг эргүүлд. Дийлэлэн л та бид нар. Одоо бид нэл дийлж байна шүү дээ. Одоо ингээл өнөөдөр сошиаллоор тавьж байгаа хүмүүсийн талбай дээр очиж байгаа эсэргүүц илэрхийлж байгаа бат өргөл Монгол хүү тэ эдгээр бүгдээрээ ирэх хэрэгчтэй ёо ёо болж байгаа. Маш хүчтэй ёо ёо болж байгаа. Яах вэ? Толгой нь гашилж байгаа. Хизээ өмнө хэрвээ арчилсан нам заяа. Би бүр хэлчихэ. Арчилсан нам хэрвээ энэ сонгуулаар эрдэнэ гэдэг хүн гарцсан бай гэж одоо ерөөхөйлөгч сонгуулаар заяа. Энэ эрдэнэ гэдэг ерөөхөйлөгч болцсон байхад энэ хорио энэ шар улбар шар бүс энэ одоо тогтолцоо шүү дээ. Энэ хорио цэрийн дэглэн ба шүү дээ. Энэ эрдэнэг гарсан гараагүйч үргэлжлэнэ. Тэр үе тарина Монгол хүү очиж талбай дээр орилж чихээ зулгахлахгүй чадахгүй найз нь арчсан намын дарга
арчсан намаас гарсан ерөнхийлөгч байна. Тэд нэр байхгүй учраас монгол хүү гарч ирч чадчихаг. Бат өргөл гарч ирч чадчихаг. Энэ юу хэлж байгаа нөхөр энэ талд эрх мэдэл өгөхөөр нөгөө талд алгадах гарна бүтэн болж эхэлж байгаа хэрэг. Энэ бол юмны хамгийн сайн цэг. Бид нар сэтгүүлчд юм бол чи хөтлөгч гэж авах байх тий. Бид нар одоо манай салбарынхан сэтгүүлчд. Тэгээд энэ олон нийтийн нийгмийн асуудал санаа зовдөг хүмүүс болсон юмны эдээ бээрийг шахаж хараад тэрэн дээр ингээд хашгиралдаад уулаглаад суух бол гоник. Яг хаана хатгаж ямар үр дүн гаргах тий. Энийг бодох нь манайхаас бусад улсад бол сэтгүүл зүйн нийгмээ дагуулж явдаг хөөх. Бид нар чирэгдээд байгаа болохос шүү. Ингээд л хөдлөн. Ингээд хөдлөхч ёстой. Тэгжээс нийгэм урагшилдаг. Нэг жоохон санаач юм зөв үлээ тий. Гэтэ одоо голт нь бид нар жоохон хохроод байгаа юм л ч яхаа. Хэцүү юм да. Хохрохгүй байна. Яагаад хохрохгүй байгаа гэж. Үгүй чи. Одоо өнөөдөр за чи ингэж. За одоо чи яг би постнууд чи харсан л да. Наадмаа хийх хэвээр. Угаасаа л хүмүүс ухтгэхээр ухдаг. Тий. Гэтэ эн чинь бас хүн хүн гэдэг чинь тий. Одоо бас нэг таамаглаагүй цар тахлаас олж олон хүний алдмааргүй шүү дээ. Дээрээс нь бид нар өөрсдөө санхүүгийн ямар л гэдэг том цар тахалт нэрвэгдсэн байна шүү дээ. Тэгээд одоо яг одоо бол хунчраа хийгээд тий төтүүлгээ хийгээд мөнгө олж болдго юм байна. Босд нь олж чадахгүй шүү. Тэгээд энэ одоо хүмүүсийг хизээ бид нар алгадах вэ гэгээд хүлээж ягаад энэ хооронд бидний хідэн хүний амнаас хідэн хүний мөнгө төгрөг санхүү хідэн хүний бизнес тампурах хэрэгтэй юм байл гэж. Цар тахалтай вакцинаас өөрөөр ер нь яаж тэмцэх вэ? Анхны цар тахал биш. Үеийн үе тахлууд байсан. Бүр хөөхтэй нэ. Одоо бидний банк хийгээд байгаа нэг вакцин биш, төрөнгүүт хийгээд байгаа вакцин. Тэр болгон чинь үхлийн аюул байсан. Тэр үед сошиал медиа л байгаагүй. Тэр үед туссан үхчихсэн. Хар нэлхаас өндөр настай хүртэл хяарчсэн. Вакцин гарч ирсэн. Вакцин хийсэн. Нөгөө вирусын тархлаатай болсон. Одоо вакцин гаргаад ирсэн. Вакцин нь хийж байна. Хийчлээ баг. Вакцинтай хүмүүс нүгдэл бас. Вакцинтай хүмүүс нүгдсэн чинь мутацлагдж байгаа вирус нь орж ирж байгаа. Одоо мутацлагдсан вирусын эсрэг баталгаатай ажиллаж чадж байгаа зүр ингээд судлаад үзэхээр AstraZeneca, Pfizer хоёр бол нэг 70-90% үйлчлэл үзүүлж байгаа эсрэг. Бусд нь бол одоогор судлагдж байна. Чадахгүй гэж хэлж мэдэхгүй. Судлагдж байна. Одоо энэс илүү жишээлэл яг ямар төр яг яах юм. За ийм байна. Одоо энэ дээр яг ийм байна. Анх бид нэр ковидгүй байсан. Монгол улстай алдаагүй тийм. Бидний баг одоо дэлхийн нийтээс судлаад байсан юм шүү. Монголчууд яагаад алдахгүй байна гэдэг. Тэр оронд бид нэгээд алдахгүй яваад байсан. Тэр оронд улс төрийн одоо ажил хийж байгаа нөхдүүд энд хангалттай бэлэн байдалтай байх боломж байсан. Байсан байсан. Байсан. А хийгээгүй. А тэгээд тэрний дараа өвчлөл өдөрт за 100 200 гарч ирэх үед дахиад юм хийгээгүй шүү. А эсрэгээрээ энэ сонгуул хийрэл сонгуул үеэр хинч дуурайгүй. Тэр бис хинч одоо ковид одоо өдөрт хэдэн өгч ингэж бичдэггүй байсан мөртлөө дуусаад бичиж эхэлсэн дахиад. Тэгэхээр яагаад зүгээр энэ улс төрчид өнөөдөр ийм байдалд хүрэхэд нөлөөлөөд түлхэц болоод байгаа юм бэ гэж. Одоо нэг одоо хүчийг авсан байгаа хүмүүс шүү те. Энд одоо талбай уртл барьж байгаа тэр бала өндөгч хэлбэртээ усан оройглуураас эхлүүлээл тэр амтлын хөшөө ингээл хэдэн тэрбум төргийг зүгээр л яг юм дүрээд байгаа юм бэ те. Тэр мөнгөө яагаад өнөөдөр имлэг дахиж одоо энэ амьсгалын аппарат имлэг одоо хөгжүүлэх одоо орн нэмэх тэгээ ягд насуудлуудыг шийдэж болохгүй байгаа юм бэ гэдэг дээр л нэ болон ард иргэдийн уур хурж байгаа. Үнэ шүү дээ. Тий. Тэгэхээр ягд энэ хүмүүс өнөөдөр ийм байдал хүрэж байгаа юм бэ? Мэдээж вакцин бол мэдээж гаргалгаа. А тэгтээ улс төрчид өнөөдөр энийг ийм байдал хүрэхгүй байх хангалттай боломж нь байсаа гэж хэлээд. Байсан шүү дээ. Тэгэл тэрийг бүтэн жилийн өмнө наад бүтээн байгуулалтууд явж байхад мөнгөд дэмий юмд үрж байхад би одоо нэг 101 ширхэг тойм хийсэн байна. 7 сарынхаа өмнө хийгээ зүгээр сөхөө гаргаад ирэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан Монголын доод хамгийн доод түвшинд ямар түвшинд хүрэх юм бэ? Хэдэн хүн талдаад хэдэн өгөхэд тий. Тэгэд хэдэн бизнесүүдэн дампуураад хэдэн ажлын байр алга болох юм бэ гэдгийг хэлээд бүх тэр дарга нар юмруу нь хариуцсан хүмүүс тэр ганц зөргөөс нь ахвалаа тий. Бүгд нэрүүн твиттерээр тэр тухайн үед сануулад тэгэхэд одоо ууралж ирсэн тэр твиттерт байгаа хүмүүс над руу дайрчсан. Чи өөр очиж ажиллаач. Би тухайд ор сануулж ирсэн. 60,000 хүн хүндрэх юм байна. Маш хүнд хүнд буюу яг нөгөө нэг аппарат залгуулад хэвтэх 60,000 хүн гарч ирж болцсог юм байна. Чи наан судалгаа бас хийсэн байна шүү дээ. Хийсэн. Тэгээ бүр ингээд битүү ярьж байгаа. Одоо миний 101-ийн тоомын сүүлийн 1 жилийн хувьд ковидгүй тоом баг байхгүй. Битүү ярьж байгаа. Тэрийг би дандаа сануулж ирсэн. Бидний зүгээр нэг онцлог шинж чанар энэ зөвхөн Монголын биш, ер нь хүмүүсийн онцлог шинж чанар гэвэл юмыг өнгөрсөн хонь л ойлгох.
Тэр хүүе тэр үүл ирж штэ бороо орох гэж штэ гэж яхад хөдөр тоглосооч бороо орон готл бөөнөрөө нөмрөөл босдогтой яг адилхан байхгүй. Тэр бүгдэрэг л асуудал дээр ингэж хандж ирсэн. Би өнгөрсөн хойно ер нь ингэж шалчиад өх хүмүүс би яг жинхнээсээ дурггүй. Яг ингэ юм босны дараа тэр хэлээвэц гэдэг шиг. Тэ нэг юм адгу одоо юу гэж хэлмээр нэг юм өөдгөө бертгчин. Тухайн үед нь яг болоогүй болж явж хат нь дувдгоо байсан байж. Дувдгоо энэ аймар тэнийг залуу малууч гэдэг юм ингээ байжсэн байж. Болсныхан дараа нь энийг хараач та нар дуграач өнгөрсөн хон би ярих дурггүй. Миний одоо таймууд бол багы дандаа таамгууд байдаг дандаа юм байдаг. 3-р сард 20 оны 3-р сард би 6 сард арчилсан нам ялагтахаар шийдсэн байна гэдэг том 3 удаа хийсэн. Нам зарна. Маныг ялуулна. Эрдэнэ дараа арчилсан намыг ялагдуулахар шийдтсэн байна гэж яхад намайг доогөлж байсан баг. Чи юу итгэнэхтэй таа. 10 үрэхгүй суудлаа өгнө гэд хэлж байсан. Тэгэхээр өнгөргөлж болох гэж байгаа юмыг бид нэр төрүүлж бодож иж алхаж амьдрын үе нь өвчин ч ялгаагүй. Чи өөр өнөөдөр байнга ийм хоол идэтэйвэл 20 жилийн дараа ковид байтхад алуулна. 20 жилийн дараа ковид байтхад алуулахгүй тулд өнөөдөр яах вэ? Уул чанартай хатуу юм уугаад ийм хоол идэхгүй байхгүй. Тэс ийм хоол идэх юм. Эдэн эдэн дуртай юм чинь. Гэхдээ энийг байнга хэрэглээд ээж болохгүй л гэж хэлж байгаа юм. Хөнгөнд тааруулах гэж. Хөнгөнд тааруулна. Хүн өөрөө угаасаа л гоё юм дуртай. Тэргээ хэрэглэдэг. Одоо энэ нэг ам амьдрал гэдэг нэг амьдрах амьд байх хоёр өөр шүү гэдэг чи ерөөсөө л энэ байхгүй. Хоёлоо зүгээр л амьд байя л да. Тэрийг идэхгүй. Ингээд нэг юуч гоё юм хоёул гоё юм хэрэглэхээр чи хортой байгаад штэ. Хэрэглэхгүй зэ. Хүүхэн мөхөнд дурлахаар ингээд ядаргаатай ингээд стресстэй дэ штэ. Тэгэхгүй. Зүгээр ингээд амьд байя. Гоё юу? Одоо зүгээр л амьд аюулгүй. Яг нэг өрөөнд өндөг шиг сууж. Энэ амьдрал мөн. А гэтэл би өөрөө дуртай гоё амттай шинттэй гоё харагддаг зүйлсүүдэд татагддаг тэргийн мэдл кайф авч ивэл амьдрал ихтэй энэ нь өөрөө чинь хорлож идэг амьдрын гэдэг чи өөрөө нэг л таах байхгүй тэг амьдрил гэж байгаа байхгүй одоо бид нар амьдрч чадчихна уу амьдруулахгүй л байна л да одоо жишээлбэл 2 жилийн хөл хорой наа чи хөл хорой ингээд зөндөө хүмүүс эсрэг үтсэ ер нь манай амраа мамраа бүгд үе үед л хөл хорой эсрэг үтсэжсэн хүмүүсийн хүн өхөөд ах та нар хөл хорой 50 гээд ах ингээд дайрал ингээд хэсэг хөл хорой бол битүү эсрэг үтсэ хөл хорой бол тэгээд тэр чинь бид нар амьдрил гэдэг байгаа байхгүй амьдрий хүн юм бол бидний зөв гэрт нь амьд байх гэж бити дайраад байгаа чи гарч амьдрий хүн амьдралд амьдрна гэдэг чинь өөрөө тэр эртлээ өөрөө эдэлж хэрэглэх юу яах те төр бидний өмнөөс шилвэл хашийн гар юм нуугаж өгөх юм төр бидний халуун хоолыг хурж ирээд үлээж хөргөж өгөөд халуунаар нэгдвэл улаан олон хорт татвар болно шүү гэж хэлэх юм. Наадам яасан нэг нь наадам хийх нь зөв юм уу? Наадам дээр хоёр асуудал байгаа. За. Наадам хийх бүр зайлшгүй шаардлагатай. Зайлшгүй шаардлагатай. Энэ наадмыг яагаад 2005 онд илүү 2005 баха ЮНЕСКО соёлын бит бус өвөр бүртгэж авч байгаа байхээр хүндрэлтний гэж байгаа шүү. Бит бус өвөр бүртгэж авч. Энэ соёлын асуудал гоо олимпиадад хариуцлууд хэлээ. Олимпи чинь олон үндэсний хоорондоо ив найрамдлын бэлэг тэмдэг болгож хийдэг спортын уралдаан. Олимпик авчлууч болсон шүү дээ. Харин тэр чинь хэлээд шүү дээ. Нэг үндэсний биш. Нийт дэлхийн нэг тайны бэлэг тэмдэг болсон тэмцээний уралдаан наадам. Энэ наадам чинь өөрөө тэмцээний уралдаан үзүүлдэг боловч утга нь соёл байхгүй тухайн орны зан заншил. Яагаад 20 он сүү шүү жан тэ Монголд орж ирээд наадмыг хамгийн дөрөнд болсон гэхээр хятадын хин бэлээ би нэг томд ашиглаж байсан нэг эртний нэг юм хүн юу гэж хэлсэн гэхээр улс үндэстний мөхөө гэвэл бахархлын үг үхэ. Өөрөөр хэлбэл бахархлын үг үхэ гэдэг чинь тэр улс үндэстний зөрг зүрхийг устгах гэсэн үг. Ингэж явдаг. Тийм учраас энэ наадмыг ерөөсөө тасалж ерөөсөө болохгүй нэг талдаа. Нөгөө талдаа бид нэр хэрвээ наадам хийх юм бол энэ газар наадмаа 2024 бөхөөс ахлаад 2000 цоглуулчаад нөгөө газар цоглох годо шилэл энэ зал хөнгөө айлгадаг энийг л болиё гэж байна. Хийх гэж байгаа бол заавал хийх ёстой. Тэгвэл хийх бол энэ угаасаа хийхэр болцсон хорхон тодорхой болсон шүү дээ. Уу бид нар одоо яг би одоо нэг шаардлага тавьж байгаа. Ямар ч хоолны газар шилэл энэ парк хаус энэ заланд 1000 цоглохгүй байхгүй. Яа ч хийчихээ. Гэтэл тэн цуглаад байна шүү. Тэгэхээр одоо наадмаасаа өмнө би нэг юм гуйж байгаа. Амралтын газар, фитнес. Одоо юу юулээ? Манай энэ хоолны газруудаар заалны үйлчлэгийг нэ.
Тэгээ хамт наад. Би бүхэд амар дуртай. Танад хэлээ суучин телевизч юм байсан манай найзууд нөө сайн. Би бүхэд амар дуртай. Бүхөө үзмэр жихнээс. Гэхдээ үзмэр байгаа нь төлбөр нь энэ тэнэг байж болохгүй. Хэрвээ бид нэг удаа би сая 30-аар энэ улбар шарчин ингээ хугацаанд дуусчихсан. Тэгээ яаж хоолны газруудын заалыг нээгээд, фитнесээ нээгээд, хүмүүсийг яваад нэг агаарлах боломжийг нээгээд ингэж байгаа наадмаа хамт хийх бах та. Наад ясаах наадмтаа зүүн болно. Тэгсэн чинь байхгүй. Сунгаачч 2 сар. Тэгэхээр би наадмаа өзмөр байгаач эн чинь нэг талдаа наадам боловч нөгөө талдаа дабл стандарт гэж бид нэр яриад байгаа. Өв соёл чухал юм уу? Хүний эрүүл мэнд чухал юм уу гэж? Аль нь чухал? Гэтэл аль нь илүү вэ? Хоёулаа хөвлөлт 100-аас. Хүний өв соёл за ард иргэдэн за 700 мянгаараа өгчүүл тэр өв соёл илүү чухал уу? Эсвэл ард иргэдэд чинь 8 насны илүү чухал юм уу? Би нэг юм цөөхүүлээ шүү дээ. Ахт өнөрхөн дургуй хүргээд хүртэл хэлдэг юм. Ойр дотны хүний алдаж үзэх юм байхгүй. Яг дэрэгдээсээ хор тавтраар хүртэл хүний алдаж ялла. Хүн төвчөнд ерөнс бүгд л сохирдг штэй. Тэгэл хүнээ алдчихэл. Одоо энийг үзээ сууж хат яг тэр хүн дүр нь хөдөлгөл бах мана хамаатнууд. Юу гэж хэлжсэн гэхээр хоолоо зүвчдгүү. Банк ирэх үн. Тэгээ тамхи татна. Хор тавтар тусахгүй яах ин гэж хэлээд би хамаатнууд донд даад болчихсон. Би нийт монголчуудын ам энтер гэж ярьдаг худлааг нь дургу. Яа тодлоо гэж. Гэхдээ би тэгж боддог. Би тэгж боддог. Нийт ам гэж байдгүй. Чиний ам ба миний ам гэж байна. Чиний ам байхгүй. Миний яс ам. Хүн өөрөө биеэ яаж идэлнэ? Төдий чинийг ирэл зүйлийг буцаагаад хүртэнэ. Одоо жишээлбэл би цус муутай. Чи их би төвтөн үү? А? Би төвтөн үү? Мэдхгүй миний төвийг олж яах гэсэн. Тэгээд их би ингэж байгаа юм байна тий. А тийм үү. Тэгээд би цус муутай. Ходоо жоохон улаалттай. Би тэрийг өөрөө мэдчихсэн шүү дээ. Өөрөө мэддэг юм ба шүү дээ. Би өвдөн шүү дээ, тий. Өвдөд над эмнэлэг болдохгүй гэж боддیں۔ Тэгвэл би төр засгаар үүрлэх юм. Би өөрөө багасаа шарсан хурс юм байнг гэдэг. Үргэлж юм шарж иддэг шүлтөө хол иддэг үү? Төрийн бүр юм уу? Жишээлбэл. Тий, өөр хөвчин ирээд их юм ба шүү. Би ковид ирээд шүү дээ. Адилхан шүү дээ. Яагаад ковидыг би тусаад өөхгүй байгаа юм сте. Ягаад тэгвэл би дархлааллын систем залуу өөр суур хүнд өвчтөг хүн аа. Өнөөдөр үхлийн тоо зардаг. Тэр 2 сартаа үхэх үед ямар буруутай юм. Би нэг л юм асуудаг. 2 сартаа үхчих одоо өөрийн дархлаа мархлаа гэж байхгүй шүү дээ. Тэр жирэмсэн ихчүүд дархлаа нонж. Тэр яг зүгээр тэр олон хүнийг насварч байгаа чинь эмзэглэхгүй л байна уу, тий? Би бол эмзэглэхгүй байгаа. Би одоо юу гэх юм. Үнэнэл хэлий. Эмзэглэхгүй байгаа. Намайг тэгж байгаа хүмүүс, чиний ойр дотны хүмүүс чинь өөдөө л болчих нэг юм бодно виз энтер. Ор дотны үнэ өв. Тэрж муухан хараад өвчлээ. Яаж ч хүн дургүй байсан гэж болох шүү. Тэгж байгаа. Гэхдээ тэр бодох нь зөв шүү дээ. Энэ өөрөө юм үзег учраас энэ зовлонг ойлгохгүй байна гэж хэлж байгаа. Тэр нь бол зөв. Тэр хүмүүсийн зөв. Гэхдээ хүн өөр өөрийн бодлоо, өөр өөрийн бодолтой байдаг, тэргийг чөлөөтэй илэрхийлж болдог ийм нийгэмд мэдрэгийн хүмүүс амьдраасаа гэж бодсон доо. Өнөөдөр би яг юу бодож байгааг чөлөөтэй хэлмээр байдаг. Зөрүүд, албаар, зориуд, албаар хэлмээр. Би хэлэхгүй гэж болно шүү дээ. Тэр хүмүүс 500 хүний алдсан ар гэрэгдэж 65,000 хүн байна тий. Тэр хүмүүс над руу уурлна гэдээ би дуугаа байж болно шүү дээ. Гэтэл ингээд хүмүүс уурлна гэдээ дуугаа байдаг нийгмийг хойш үлдээхгүй. Энэ дархлаатай ч өөр вирусээ мэдж байгаа байлгүй дээ. Энэ дархлааны систем ичл устгаж байна. Чиний сэрэг армиг л байхгүй болгож байгаа бол ийм л өвчин байхгүй. Өвчин. Хин ялагдхгүй яг үнэ тусаад идэгсэн л дээ. Тий, хин ялагдхгүй гэхээр дархлаагүй хүн, дархлаагүй дархлааны систем нь төрөлх юм байна уу? Тэ? Юу вэ? Дархлааны систем нь муу байгаа учраас ялагдчихжээ штэ. Энийг л маш сайн ойлгоно. Тэрнээс ковид гэдэг нэг дайсан вирусын хүмүүсийг хяруулах гэж хахад нэг нь болж нөгөөх нь битий гэдэг байгаа хэрэг огт биш. Юм чи ингээд дотор маш олон зүйл ингээд бид нар залуу хүмүүс ингээд маш ингээд далаацтайгаар бодох хэвээр хөрөл. Одоо энэ ухаантай залуу тэгэхээр одоо энэ жирэмсэн ээжүүд маань нэлх үрс маань яаж хамгаалчихсан юм бэ? Энэ вакцин бол нэлх хүүхдүүдэд хийж болох болохгүй вакцинуудыг судлаад явж байна. Тэгэл одоо ер нь би юу хэлэхэд яаж хамгаалах хэрэгтэй гэдэг. Нөгөө нэг жирэмсэн эмхтэйг нөгөө нэг тавчгтай зөөдөг нэг одоо нөө засаг огцруулдаг үе шүү дээ. Тэгэхээр чи дуугарсан уу? Миний нэг тайван байгаа. Аа. Тэрэн дээр би хэлжээс. Тэрний өмнө тэр үйл явдлын өмнө 2 сарын өмнө хүрсөх ерөөсэд өөрийгөө зодоод байна.
өөрийгөө зоож өөрийгөө огцруулах гэж байна. Намаа бас л доо гэж ирсэн. Чи юу гэдэг лээ? Тахал гэх ташуур үлээ. Тэр нөгөө нэг талбад руу очиж жагсаалчааг өндө хөрсөхтэйг ашигтай жагсаалсан мэт. Тэр төлөвлөгөөг нь зүгээр жоохон наашл болцсон. Өөрөө огцрох болсон. Болтолцсон тийм л юм байна. Тэрнээс нэг тийм л юм. Тухай үед зөндөл хэлжсэн. Бүр ингээд дуурайж хэлжсэн шин. Үзүүлж хэлсэн. Би өөрөө цэргээ ууц өмсөө тажиудаа Jenko дээл өмсгөлээд. Тэгээ өөрөө би нөө тоомоо эхлэхдээ данд өөр өөр эхэлдэг. Тэгэл яг юу болж байгааг бод ярьж хэлсэн. Шүмжилж хэлсэн. Шүмжлэхгүй гэж байхгүй шүү дээ. Харин нэг юм дэмжижсэн. Утаа. Сайжруулсан төлш. Би өөрөө 10 жил юм цэвэр агаар төсөлгээд нагны сорилтын сангийн сайжруулсан 100-ны талаар нэвтрүүлгийг гардаж хэвтвэл. Аа. Утаатай яаж утааны эсрэг ямар арга хэмжээ аваад ямар төслүүдний явад яаж унаад яаж исэн гэж сайн мэддэг учраас энэ сайжруулсан төлш тий. Энэ бол агаардах тэр нэг тортгийн хэмжээг үнэхээр байхгүй болгосон гэдэг нь би өөрөө сайн мэддэг учраас тэрэн дээр нь бол дэмжиж байгаа. Би нэг дэмжээл эсгүй бол тэрийгэ бурхан гэж бодвол зүг бурууг инж харахгүй шүтээ дахин шүтээд үгүй ятаад яваа гэж байхгүй шүү дээ. Тэр бол одоо нөгөө төрийн хариуц дээр наадмыг бол хийл гэж байна тийм. Одоо наадмыг хөл хоройгоо хөл хоройгоо хөл хоройч бас биш гэдэг. Хорой нь бол хорой шүү дээ. Яаж ч болсон хорой шүү дээ. Тэгэхээр энэ хоройгоо бол би нэг юм засан газар шаардчих. Хэрэв үнэхээр тэр дельта бета альфа буюу тэр мутацлагдсан хэлбэр нь Монголд орж ирсэн бол тэрийгэ заарал. Нийтээр ингээд вакцина хийчлээ шүү дээ. Тэн нийслэлийн 90% баг хийчлээ шүү дээ. Тэгээд байхад ингээд зогсоогоод байгаа чинь дельта бетагаас айгаад шүү дээ. Үнэхээр ороод ирцэн бол боль. Аа ороод ирцэн гэдгээ хэлж байгаа нь бол зарлах юм бол энэ бөхчүүд чинь ч ялгаа байхгүй. Энэ уяач чинь ч ялгаа байхгүй. Наадмын хийж байгаа хүмүүс чинь ч ялгаа байхгүй. Тэгээд тэд нар бүгдээрээ вакцинтай бол дельта гэж чинь тусна. Тийм учраас айгүй ойлгомжтой бай гэж байгаа байхгүй. Утгагүй байна гэдэг нь тэрийг хэлээд байгаа. Наадмын үзье. Би бол ингээд одоо чи үздэггүй байх л та үздэггүй шинж тэгээд. Тэгээд ингээд өнөөрөө ингээд хөдөлгөөнөө оруулаад амдрий гэж байгаа. Энэ чинь байгалийн зүйл байхгүй, байгалийн давагдшгүй зүйл байдаг. Би бол хүмүүс нам муухай гэх байх. Гэтэ би яг бодож байгаа л хэлий. Гэтэ ер нь бол яг нийтийн ам гэдэг миний хувьд бол айгүй чухал юм шиг санагддаг шүү дээ. Одоо тэгээд ялангуяа олон чи өөрөө хүүхдтэй, хүүхдтэй, би ч өөрөө хүүхд төгсөн дүүтэй энэний оронд миний дүү ч юм уу байсан бол гэдэг мэдрэмж над төрдөг учраас энд айгүй мөнхөө юмзэг над тусдаг. Тэгэхээр наадмыг бол болох хэрэгтэй. Энэ 3 4 бомбар захим наадам хийгээ тэрийг үзээд хний сэтгэл санаа дээрдэхгүй. Энэ үед ялангуяа хүн болгон сэтгэл санааны стресстэй, депресстэй мөнгөгүй ядчих. Энэ олон телефон төргөөр тэр наадам хийлээгээд ядчихт ингээд яг ийм цаг үед яагаад ингэж зүтгэж байгаа нь ойлгомжтой шүү дээ. Зүгээр л мөнгө. Тэгэхээр энэ мөнгөний зарцуулалт бол ерөөсөөр бидний ерөөсө хараа хяналтаас гарцсан татрын мөнгөрөөс өссөн зүйлээ хийдэг иддэг уудаг л болсон шүү дээ. Тийм үү? Мэдхгүй юу? Тийм тийм. Юу л та? Чи баярын талаар өргөлөө ойлголт алга. Баяр гэдэг юмны талаар. Ойлголттой бидрууд насараа л баяр тэмдэглэлээ шүү дээ. Одоо хүний нийгэм гэдэг ямыг чи ерөөсөн цаа үзэх хэрэгтэй. Яга баяр тэмдэглэдэг. Яг ч бид нэр ингэж цуглуулж наригдсан гэдэг юм. Тэгвэл ягаад орчин цаг үеийг ойлгохгүй вэ? Ягаад энэ цаг үеийг ойлгохгүй вэ? Харин энэ цаг үе би юм ингэж ялгаад хэлж байна. Нэг талдаа наадам байна. Нөгөө талдаа бид нэр давхар стандарт гэдэг юмыг зөвшөөрч болохгүй. Би бол нийтээрээ баярлаа гэдэг ш гараад хойлдод баярлаа гэдэг ш. Би баярлаа гэж байна. Гэхдээ хэрвээ наадмын тусдаа энэ хөл хоройтой хоройтой байх юм бол энэ дараа дараагийн нийгэмдээ дабл стандартыг зөвшөөрсөн үйл явдал болно. Дарагд өөрөөр үйлчлдэг, бид нарт өөрөөр үйлчлдэг. Тэгэхээр эн чинь маргааштай хортой. Чин ялгаж яриад байж тээ би. Ялгаж яриад ойлгож байна. Тий, тий. Тэгэхээр би бол тийм үү? Энэ бол наадмыг хийнэ гэж би бол бодож байгаа. Би бол наадмыг хийх нь зөв зүйтэй гэж боддог. Бодож байгаа. Гэтэ хамгийн гол нь яг ийм байдлаар маргааш үлдээх. Нодлын ягаад хийгээгүй юм бол стандартын байдлаар нодлын захин наадам хийсэн шүү дээ. Гэхдээ нодлын гэж цуглуурал олон. Цуглуурал барилдаал бүхэн морин уралдаал тэгэл явсан шүү дээ. Хөдлөө удгаар дүүрэн л хүм байсан. Тэр хаана хилээ тэр санжингийн дэше хилүү тэгэл хүмүүс цуглаал барилдаал тэмрэлтэл явсан шүү дээ. Тэр үед баг авсан байх таагүй. Баг авсан баг авсан. Тэр чин илрэг байсан багш манайхаас гараагүй байсан байх. Бас их сүржигэнсэн шүү дээ. Бид нэр сүржигэн чин та нар болооч хэлгээд ингээл үзээдсэн. Тэгэд хүмүүс их аимхаа л да. Ер нь хүн өөрөө их аимхаа. Айхаараа тэгэд юм харахаа гэждэг. Тэгэл дайраал хэсэн дайраал. Одоо өөрөө ингэж бизнес үүдэ. Энэ парк одоо хэцүүж байгаа чи эзэн таних уу? Таних шүү. Одоо хэцүүж байгаа шүү. Нэг ичгүй байгаа манай. Өөрөө үржирээд хоол хийгээд өгцөн. Тэ?
Тэг ингээд хүмүүс байж л өгсөн шүү дээ. Би тэнд мянгыг тааралдуулж болоод байгаа юм байна. Энэ хоолны газар удаа үйлчлэл. Тэг хариуцлагын гэрээ гэж нэг юм ийм. Нэвтрүүлгийн ивент тгэгч Мах Шарын Podcast. Стүүлчдийг одоо юу нь бол ингээд дандаа ардан цэгдэж явж байгаа гэж лагд өгдөг шүү дээ. Яг урд нь гарч болохгүй нөхөө. Би одоо ямар хөтлөгч юм чинь би яваа мэдхгүй. Стүүлч нар маань одоо ингээд энэ наадам мэтрийг ядаж хийлэг одоо хийлгэх юм боловдгоо маа гэхэд ядаж тэр нөгөө нэг энэ аль чухал нэгжүүдийг нээлэх тал дээр нэм хийж болдох юм. Бид нэр өөрсдөө юм ойлгодог байхгүй стүүлч нар чинь. Тэгээ стүүлч нар чинь нийгмийн чирээ явж байгаа. Нийгмийн стүүлчдийнхээ мэдлэгээс илүү гараа явцсан учраас сонсогчгүй шүү дээ. Орой мэдээ хэн үздэг гэж бодчих. Өнөөдөр юу болсон гэдэг үнсний төлөө ТV 25 тий НТВ үздэг хэд нь. Манай НТВ бол залуучуудынхаа арай дунд ивлэх үздэг юм. Бус нь бол юм нөгөө нэг ахмадууд яг Монголд юу болов Facebook мөнгө Монголд юу болов гэдэг үздэгч л үздэж чинь. Тэрнээс Монголын сэтгүүлчдээс нэг мэдлэг хайгаал нэг зүг чиг луужин хайгаад байгаа юм. Ерөөсөө байхгүй. Монголын сэтгүүлчд бид нэр бүгдээрээ зүгээр чирэгдээд унтсан. Захын таарлцсан залуугаас мэдээл дутуу, ойлголт дутуу, хүн ирэх юм мэдрэмж байхгүй, нийгэм ойлголтгүй. Түф гэдэг ш. Яг тийм. Бид нар бүгд би өөрийгөө оруулаад ярьж байгаа ш. Яг тийм байгаа. Тийм байгаа учраас төр нь юм. Тийм байгаа учраас нийгэм нь юм. Тийм байгаа учраас ирж байгаа асуулт нь юм. Тийм байгаа учраас өгч байгаа хариулт нь юм байгаа байхгүй. Бид нар бүгдээрээ зүгээр л дампуу, яг өөрсдөө толон тарах хэрэгтэй. Бид нар ингээд хүндлэнгийн бусад хүмүүсийг үнэлж дүгнээ дөрөвдөж хайрлаад эсвэл үгүй ядаад байхаас илүүтэй урдаа тойл тавиад чи хин бэ гэдгийг харах хэрэгтэй. Би хаана явж байгаа яг энэ өнөөдрийн ертөнцид хаана явж байгаа чи юу боддгийг чи юу хүсч мөрөөддгийг чи ер нь юу хийдгийг юу хийж чадах юм бас чадахгүй өөртөө ярьдаг байх хэрэгтэй. Тэгэхгүй байдгүй хамгийн их ярьдаг нь л өөртөө л их ярьдаг байх та. Би чи нэгтэй нэг гэрийн бог шүү дээ ер нь. Нэ гаруй сайн гарна. Тэгээ ер нь гэртэл байж дээ. Өрөөндөө л аль байждаг шүү дээ. Өөртөө их цаг гаргана уу. Би төвтөл хүн байна. Та тий. Төвн хаана байна. Тэгээд бусдыгаа сайрлж чи төвтэй байна. Сайрлж сурах хэрэгтэй гэж шин. Тэгээд яг юу нэг бусдыг хайрлна гэдэг чинь үе ориглоо. Яг бусдыг хайрлахгүй мөн хэд ядаж хүний өмнөөс жоохон эмзэгдэг байх хэрэгтэй гэж. Ядаж би бол л тийм үү. Тий. Ямарсан хүний өмнөөс за энэ хүний бас орон тавиад үзвэл гэдэг мэдрэмж төрнө гэдэг тэр хүн байна л гэсэн үг гинлээ. За би яаж хэлэх вэ? Энэ одоо хүнийг хамгийн их хайрладаг хүн бол мөн яаж тийм ээ? Ярддаг бишээ. Боддог хүн ярддаг. Хүний хамгийн их хүнийг хамгийн их хайрладаг хүн өөрийгөө хайрладаг. Чи зовхгүй тул бусдыгаа зовоохгүй байдаг байхгүй. Тийм шүү дээ. Хүн өөрийгөө хайрладаг байх хэрэгтэй. Гэхдээ бусдын өмнөөс өөрийгөө тавьж үздэг байх хэрэгтэй л гэж. Тавьж үздэг байх байх. Тэгэл бодож шүү дээ. За. За хоол өдөрөө. Тэгэд одоо энэ кимчи жишээлбэл ингээд ходоод амар улаалгадаг байхгүй. Би энэ кимчигүү хоол хэрэгс идэдгүү. Мууг нь зэр нээдэд байгаа шүү дээ. Төр буруу таяа. Чиний буруу л да. Тий. За. Тий. Гэхдээ ковид дээр бидний буруу ч гэж байна гэхтэй гэж. Харин хэлээд ш хин өхөөд байх хэр. Тархсааш уу байна. Ээж аавын дархлаа муутай байх хүүхдүүд. Тийм биз тижилж биш юм. Тэгээд төр нь ядуу байлгалаа гэдэг байна ш. Төр чивтэрийг баян эсгүүд ядуу байлгсан. Байлгсан. Төрөө. Тэн штэ. Ягаад үгүй гэж. Өнөөдөр ягаад бидний санхүү хэмрэлт өртсөн бөө. Чи хэмэрж байна уу та? Хэмэрлэх байх уу? Чи ингээд чи хэмэрдэг юм уу? Чи тав би юу ч гоож үзсэн. Миний ерөн тойрон бидэн. Гэхдээ би юу ч гоох төг хинээс ч гоож. Би ч хинээс дургуулж. Хинц дургуулж чагаа. Би хөдлөөд ихтэй толгойн ажилсууд бусаад олж болно. Алдаж болно. Мөн үү? Юу ч өрөнд орч машина ачуулаа явж байхдаа би хунчраа зараад явчихсан. Тэнд ч гомдохгүй баяр. Одоо яг гомдох цаг юм биш үү? Одоо гомдох цаг юм биш үү? Бидрэг ажиллахгүй шүү дээ. Ийм байх би тэгээд хийлгэе л гэж шүү дээ. Ажлыг одоо нээгээч ээ. Юунд дүжиглээд байгаа юм бэ? Би нэг юм баталгаатай хэлнэ өргөлөө. Энэ засгийн газар шүү дээ одоо мохортцсан. Энэ Дельта Бетаа Монголд ороод ирсэн бол энэ засгийн газар шүү дээ. За өнгөрсөн. Одоо ингээд хоёр дуу вакцина нэгэд чөлөөлхөөсөө гараа. Одоо хорж барахгүй. За үнэхээр жинхэнэ утгаараа коммунизмын хана босход бүр ингээд цэвэр утгаараа нөгөө нэг төрн дэлгүр мэлгүр хариуцаад төрн хүмүүстэй картын бараа олгодог амьдрал руу явахгүй гэвэл юм бол 20-о 50 төр өөрөө мохортцсон. Төр мохортж байна гэдэг чинь бидний бас баясаад тах зүйл биш үү? Төрөө гэж юу? Аль нам хариулт өгнөрөл л байхгүй. Хариулга. Хариу байхгүй. Юу нэ одоо нэн телевиз Улаанбаалыг авч ирсэнээс хэдэн жил болчихвээ?
Одоо 3 дахь жилд орчихно. Чамд очиж ингэж альбаар загнуулдаг хүмүүс хэд мөр өгөх үү? Загнуулах гэж мөнгө өгөх үү чи? Өгөн шүү дээ. Өгдөг юм чи би мэдэн шүү дээ. Ягаад тэгэхээр за хинес хэдэг авсан юм? Гэхдээ чиних дээр яриаггүй. Ерөн зүгээр өөр өөрөөр л явчихсан. Өгч ордог өстэй. Нэвтрүүлэг өгч чиний өөрөө тийм ярьслаг өгсөн байсан нэг сайт дээр ч үлээ би 250 сая төгрөгөөр NTV-д Улаанбаатарыг зарсан. Нэг хүн ороход сая 500 өгдөг байсан. Юу гэж нэг хүн орвол сая 500 байх юм. Би хэрвээ мөнгө аваад оролдог бол Монголд байж болох ярьслагын үнэлгээ мөнлгөнүүдийг харж байгаа даблд ч нэхэн шин. Хэдийг нэх вэ? Одоо хэд үдээ ярьслагууд? Мэдгүй шүү дээ. Тэд нар одоо хамгийн өндөр үнэтэй ярьслаг өөр нэг юм хэд үд. Тэр би даблд ч нэхэн. Хэрвээ нэхвэл ярьслагт хүмүүс ордог юм. Энэ дээрээ хэлдэ. Надад дараа нь янз янз болгоод билег мэлэг гутал мутлаас ахвалаа яах гэж өгчл үү. Яах өгчл үү. Нэр өгчл үү. Яах гэж үү. Баярлаа. Нэвтрүүлэгт оруулсанд баярлалаа. Өгчл үү. Би авчлаа өргөтэй. Нэвтрүүлэг нэгаад гэвэл яг асуулт масалт юу ч хөөрөхгүйгээр явчихна. Одоо чи ч өөрөө мэ сайн мэдчихэ. Чамайг оргилоо чи надаас энэ хитэ асуултыг асуу. Тэрийг битээ асуугаа. Тэ? Ингээд ингэх юм бол чи зайлаал гэнэ хэвчэ. Тэ? Эсвэл дараа нь ярилцаа дууссан чи миний тэрийг хасаадаг гэж энийг ингээд өгөөч. Ямар тийм бол зөндөл. Тий. Ямар ядаргаатай юм бэ? Гүч чадахгүй гээд муутацал өнгөрдөг. Тэ? Тэгдэг шв. Яг ялгаа байхгүй байхгүй. Ер нь бол хүний хүн хүний халаас нь мань мэд чиг бол ордгүй юм. Ийм чи түр хилээд би төвтэй гэдэг дураараа ааштай. Боёо. Өөрөө өөрөө эргчлөөгөө мэддэг. Ийм эргчлөөгөө үнэлдэг хүмүүс бол хүний халаас нь орохгүй. Тэр үтэл дарагдаад цахирхдаггүй. Дарагч чиний хийж байгаамиг наа чи ингэж байна. Би энийг би өөрөө зүг гэж бод чинь ингэж хийн чадахгүй бол би гараа явчихна. Тэгээ гараа явцдаг. Явцсан жишээ нь байна. Тэгэр хүн ингэж нэг хэдэн цаасаар толгооруун цохоод маяж үжиглэх юм бол хүний дургу өрнө өгөхөөс тэрэн дээр салган чичрэхгүй байхгүй. Ялангуяа юмгүй байж үтсэн. Юм бас барьж үтсэн хүмүүс тэрэн дээр нэг тийм дисгүй байхгүй. Тэр бүхдээс нэг төрөл хийж байгаагүй. Мөнгө өгчээсэн өгчсөн надад. Орсныхоо дараа өмнө янз янз юм гэхгүйгээр дараа нь ингэж дэмжиж туслаад маа энэ төр гэдэг зөндөө баг. Ямар ч жүжиг юм тэр нь мөнгөн дээр ихсэн харилцаа бол харин биш. Дараа нь бол авчдаг. Өгч байгаа юм чи авчин шүү дээ. Зам дээр өвч байгаа мөн. Надад таагилцсан мөнгө зам дээр өвч шүү дээ. Өөр замаар явбал мөнгө өгнө гэж хэлээг юм чи авчин шүү дээ. Асуудлахгүй миний орлого шүү дээ. Одоо энэ ТВ тетэн дөрөвний цалинд ажилладаг. Их өндөр цалинтай. Нөө нэг нууцын гэрээ нөө нууцын гэрээ хийдэг байхгүй манайх чинь. Продюсер гэдэг нь энэ ТВ-ийн мэдээний продюсер. Мэдээний албаны продюсер. Нэвтрүүлгээ авч очоод тэгээд давхар цалинтай гэсэн үг үү, тийм? Тий. Одоо хэр удаж байна ТВ-д чинь? Арин 3 жил болох гэж байна. 3 жил. Ер нь Английнхаа нэг юм хоёр талтай л да. Европын одоо Европчуу гэж ярьдаг ч тийм. Жоо Европ хим маягтай амьдардаг хүмүүс байна. А нэг бол Монгол хим маягаа хадгалж үлдэхийг хүсдэг хүмүүс байна. Чи хэлнэ үү? Би энэ Монгол Европ хим маяг гэнтэр гэдэг. Одоо энэ чинь бид нэр тэтэргүй гав автгаад л хэл амьдрах гэж штэ. Чи бид хоёр дунд Монгол хим маяг байна. Одоо яг ингээд энэ өрөөнд төрч хтэй хар та. Хідэн хим маяг байна. Азийн хим маяг байна. Энэ Европ нь байна. Энэ Солонгос нь байна. Тэр кондишн гэдэг бодлоо. Тэгвэл дэлхийн нийт тэр ингэдгийг инэ. Одоо хүн ингээд жоохон карьертэй болоод ч юм уу амжилттай явахаараа. Авгаага солидог нэг юу байдаг юм инэ. Тий. Нэг мод гэх юм уу одоо тэгдгийг би одоо юм яа. Тийм мод юу юм дагсан нөхөө. Тэр чи ямар хувцсан шүү дээ. Солиод байдаг юм шүү дээ хөш. Мэдгүй хүмүүс л тэгж яадаг юм шүү. Одоо ярин ярин мораал тэгэл ингэдэг юм байна гэл тий. Тий ярин ярин. Хүмүүсийн юу гэхэд нэг санаа зовдгоо. Зүгээр би бол олон салж нээсэн. Тэргээч өмнө энэ нэвтрүүлгүүдээр энэ хүмүүс сайн мэднэ. Энэ карьертэй явах болохоор л хүн солиод байдаг юм уу эсвэл зүгээр л өөр шалтгаан солиод байдаг юм уу? Ямар юмны карьер? Одоо жишээлбэл биний хүүгийн ээжтэй зурагч байхтаас олж ил. Бүр анх 10 он фоточ юм байсан шүү дээ. 7-8 он. 7-8 он. Тий. Тэгэл дахиад салж ил авсан карьер байхгүй бит. Огт карьер гэдэг юм битгий хэл энэ улаан балч толгоон дотор явж явах үедээ танилцсан хүнтэйгээ одоо ингээл ачаргалтай амтэрч шүү дээ. Эмхтэн хүн, эрэгтэй хүн аль нь ч ховц биш. Хайц солидөг юм биш. Над нэг чанар баг. Болохгүй бол болохгүй. Тэрийг болох гэж хүчээр үздэг. Хүүхдийн төлөө болгоод идэх штеп хүмүүс ч. Хөөхлө хүүхдтэй бодоод хамт байя. Тэр хүүхдийг хорлож байгаа байхгүй. Хоёр нэгэнд болохгүй байж хүүхдийн төлөө нэг байна гэдэг бол хүүхдийн хан дэргэд өргөлж хэрэлдэнэ. Хүүхд чинь хоёр тийш харц сэтгэл санаа зовн, стресс, депресс. Тэгээ гэрээсээ гараад PC-д очоод
24 цаг тоглоддог байхгүй. Тэгээ нилээ эрт хүүхдтэй болсон юм байна. Тэгсэн. 18 та хүүхдтэй болсон. Эрт тий? Тий, одоо миний хүүч сая 14 хүрлээ. Том. Том. Аа. 19 та хүүхдтэй болсон. Аа. Тэгээд яг зөв гэр бүл салтыг бол нэг тэгж амар хүн дээр хүлээж авдаг юм байна. Хүн дээр хүлээж авдаг. Тэр тусмаа би бүр ингээд салт бол шийдэлгүй сал гэж өрөөлдөг шүү дээ. Хүүхдтэй ажид битий хэрэлдэг. Тэгээ хаяа явчих зүг юм. Хайж явах гэж нэг яаж аль өнцгөөс харж байгаас болж юу гэж хэлж байгаас болж. За. Хайж явах гэхэр муухай сонсож байгаа юм шиг ингээд энэ барьж исэн юм аа. Гэхдээ хайж явж зөндөө хачиж байгаа юм шиг. Тэ? Хайж явж байгаа гэж хэл бид нэр хэлээд байгаа бол чинь салалт л байхгүй юу та. Зүгээр хоёр хүн салж байгаа байхгүй. Хин хүүхдээ авах вэ гээ ярь чадахгүй эргээд дуулах нь өргө болтлоо муудалцаа салж байгаа байхгүй. Салт чинь ерөөсөө за хоёулаа ярь тохироо тэ айтайхан салж эсвэл хаалгаас аваа гар чинь хоёр л янз байна шүү дээ. За бодвол одоо хаалгаас аваа гарсныг нь хаяа явж ингэж ойлгож байгаа шүү. За. Ярь зөвхөлцөл ингээл салж шít хоёлоо болохгүй. Энэ хүүхдээ дэргэдэг хэрэлдэж болохгүй. Одоо азар миний хүүхдэд ямар хөөрхөн ашигтай залуу байдаг ч болж байна. Маш өөртөө ихтэй. Айнс үцгүү. Хэрүүлдүнд өссөн одоо монголчууд ер нь бүгдээрээ хэрүүлдүнд өссөн дөө. Гэр бүл хэрүүлдүнд өссөн. Ямар үед бүгдээрээ мэднэ. Аав ээж нь муудалцахаар ямар хэцүү үед бүгд мэднэ. Тэм учраас энэ өөрсдөө бодоод амиа хичээгээд жих утгаар амиа хичээхгүй. Эн чинь. Амиа хичээгээд хүүхдэд бодож ин гэдэг хутлаа энэ нэрийн дор тэр гэр бүлийн хүчрхийл донд хүүхд төсөгч штт. Чин гэм тэр гэхгүй. Цэвэр утгаар. Тэгээд гоё гэр бүл болохоос өмнө хүүхдгүй байх тасалж болдгоо юм та нар. Болдгоо мүү гэж ярьж үрсэ болдгоо юм л та. Яг л би одоо хүүхдгүй явж лээ. Чи чинь болно шүү дээ. Чин охин цэр зүүн энэ чинь за би хүүхдээ яах вэ гэж бас бодно. Нүг боддог хүн чинь байж чи өөрөө сайн боддог хүн гэсэн шүү дээ. Тэгэл яах вэ зүгээр янз бүрийн хүүхдгийг эрсдэлд бас тодорхой хэмжээнд оруулж яхаас өмнө өнгөрснөө бодоход өнгөрснөөс ер нь зөв юм алддаггүй шүү дээ. Алааг байхад аваа сайхан тий. Биш ээ. Алааг байхад үнэг сайхан, аваа байхад авгаа сайхан. Монгол нэг үг байдаг тий. Тэр нь чинь юу хэлээд юм? Өнгөрсөн зүг юм уусаа байдаг. Өнгөрсөнд маш их буруу байдаг. Өнгөрсний дараа ярих бодох шиг амрах юм байна. Залуу осод дурлалаа. Шүргээл хөвгттэй болчлоо. Ахуулах уу? Дэлхийд жишээлбэл Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн хамгийн хүнд асуулт энэ байл ш та. Абортыг зөвшөөрөх үү, зөвшөөрөхгүй юу? Яагаад тэр хэмжээнд авч үзэж байгаа юм тэр абортууд юм? Би хүүхд авахлахыг эсрэг байдаг. Миний үзэл бол тийм дураараа хүний ам хүнийж болдгүй юм хүн. Дандаа амин өвөө ичээж байгаа байхгүй юу? Амин өвөө ичээж байгаа. Үнэхээр хүүхдтэй болмооргүй байгаа бол дэлгэвч хэрэгэл. Тийм уг нь тэр биеч хамгаалч байгаа юм шүү. Тийм тийм. Тийм. Заавал аборт хийлгэчих шаардлага байхгүйгээр. Гэтэл хүмүүс бэлгэвчгүй их үнэхээр дуртай байдаг. Дуртай байна гэдэг нь зүг байна гэсэн үг биш. Гэтэ дуртай байдаг. Адан нууны чи ходоод өвтгөөд байгааг мэдчих кимшээдээд байдаг. Яг айлхан байхгүй. Тэгэж юмсан болж байгаа. Бас нэгэнтэй хязгаар өгөх татагдчихаг. Хүн дурладаг шүү дээ. Сохортлоо дурладаг байхгүй. Ялангуяа би бол амар дурладаг юм. Хүчтэй дурлана. Тэгээ хөөхтэй болчлоо. Болонгуудаа салаад байгаа юм бас биш шүү дээ. Амьдрна. Би бол одоо хувийн амьдралаа тэр чигт нэрх хаашаа. Би бол өөрийнхөө шийдрүүд гаргасан зүйлүүдтэй бол үнэхээр бардам байдаг. Юу нэг салхтаа чи нэг тийм болохгүй юм болох гэж хичээдэг юм биш юм чин салх шийдвэрүүд дандаа чи гаргадаг уу? Шийдвэрийг яг эцсийн шийдвэрийг бол би гаргадаг. Яг болоо. Яг салыг гэж хэлдэг хамгийн их хэлдэг хүмүүс чи эмгэдэж байдаг. Тийм. Гэтэл зарим нь худлаа л байдаг. Тийм худлаа л байдаг. Тэр болгоны өнгөрөө. Гэтэл болохгүй юм болдгоо болгодог гэж боддог болж болдоггүй. Хүн нэг зүйлийг ботцсон бол тэрийг юугаар ч өөрчлөхгүй. Одоо чиний ихнэр ч юм уу тий? Найз зөвхөн чи ч юм уу? Өөрхөн дурлалаа гэж бодоё заяа. Чи 1000 удаа ойлж гомдоод эсвэл уурал загнаа чи өөдгөө гэж хэлээд тэр хүний дотор зүрхэнд байгаа тэр залуугийн царайг арилгаж чадахгүй байхгүй. Тэм тийм зүйл болсон. Яа ч чигээр арилж чадахгүй. Тэр трийг арилгах гэж хичээх ямар шаардлага байхгүй. Бас хэцүү л юм тий. Тийм зөндөө байдаг байхгүй. Өө хаас агуул байгаа шүү. Тэр би ингэж ойлголоо. Чамаас болсон шалтгаантай салт биш л байсан юм байна тийм үү? Өө надад суусан, надад суусан. Атас ус. Гэтэ нэг юм баталгаатай юм байна. Одоо ахт өнөр мөн бичиг холахт үтэй гэсэн үг шүү дээ олон сална гэдэг чинь. Мэдж байгаа. Би өөр хүмүүстэй болоод ч юм уу. Миний одоо хууралтаас үүссэн салтууд ерөөсөө баггүй. Би бас нэг дотроос нэг тийм гөрөө өөртөө нэг юм
зарчмын хана босгочод нь штэ. Тэрийг өөрөө сүхтэй тэгвэл би яд царгал өнөдр хүний хувьдс ихжил чарч чадахгүй л юм баг штэ. Тэгэхээр тэр дотроо босгосон хандаага тэ тэр нь пайцтайгаа үнч байгаа та баярлдаг. Одоо гоё гэр бүлтэйгээ ерөөсө хэрүүл маргаангүй байдаг юм байна тэ. Тэр хэр удаж юм бэ их нэртэг нэрэ? Хойтон жил болж байна. Энэ хэрүүл гардггүй шалтгаан ерөөсө октом зүрхгүй. Зүрхгүй. Ямар гайхалтай амьдрэх тэ. Тэ. Гүй манай миний ойрцоныхан бүгд мэднэ манай их нэрийг. Манай их нэрийг мэдэх хүмүүс бол мэднэ. Тайван. Маш та. Маш хүн штт. Номыг идчихдэг юм ихтэй байдаг. Уншдаг хүн гэдэг чинь нэг тийм яалгүй штт гайхуулдаг яалгүй ш. Уншдаг хүн гэдэг чинь юмыг аль болох ингээ уг чанар хүртэл боддог тэ. Юмыг эргцүүлж боддог чаддаг болсон хүмүүс байдаг байхгүй. Ийм байдаг шүү гэдэг ойлгодог болсон хүмүүс байдаг. Намайг дураар нь байлгадаг. Хүн дураар нь байх тусмаа оосрын сул тавиад өгдөг гэсэн юм нэгээ тий буруу яриад байдаг. Дураар нь байх тусам ишээгийн хүндлэл төрдөг байхгүй. Жинхэнэ хайр тэнд үүсдэг байхгүй. Оосрын чангалал би чамд хайртай болохоор л чамаа хардаад байна гэлээд гэж байдаг. Чин шал эсрэг юм байхгүй. Гэхдээ оосрын чангалал гэвэл тийм ямар ч хүндлэл төрөхгүй. Тэгээ оосрын суллаа гэдээ хүүхний хүзүү үнэрлэдэй байж. Хүүхний хүзүү үнэрлэдэй шүү дээ. Чи зөв хүн амьдж бод санаа зовдгоо юм. Тэр хүзүүндээ эргэнтэнтэй ямар хүүхэн байдэ? Үгүй эргэтийн юу гэсүг энэ эргэтэн биш л та. Гэтэ энэ эмхтүүний бие махбод шүү дээ. Тэгээд үнэрлэхээр юу болохгүй. Цагаан сараар бүгдээр өгшин залууг нэгнийхээ үзүүг үнэрлэдэг. Тэнх хүүхний хүзүүг үнэрлэх нь зөв юм. Цагаан сараар тэндэг үндэ үнэрлүүлдэг юм уу чи? Дандаа. Дандаа тэндэг үндэ үнэрлүүлдэг. Би дандаа хамаахан дээрээ очдог. Хамаатнаараа цуглаж. Энэ бас бодлооч чинь поп залуу шүү. Зэвүү яриа мэрэг чи. Чи одоо болов уу? Ингээ хамаатнаа цагаан сараар танихгүй үндэ яаж үнэрлүүлдэг? Гэ мэдгүй энэ таньч мэдгүй ингээл тийм тохиолдол байдаг шүү дээ. Хамаатан гинэ ээж өөнийхөө очиц зулг гэдэг найз шиглөө нэг хүмүүс танихгүй үндэ очиж хүзүүг үнэрлэв. Хамаатан зөвхөн бүгдийн нэр устай бүгдийн сайн мэд. Тэгээ бүгдийн л таньдаг хүндэл төгшин настан зөмсөл нөхөөс биш үеийнхэн бүсгүйг очиод үнэрлээд яваад гэдэг юм. Тэр чинь надаас хоёр 20 дүү юм байсан шүү дээ. 20 дүү ээ бурхан минь 13 та хүүхд юм уу? Насан дөрөв амт юм байсан гэж шүү дээ. Ээ базар дээр. Чич мар гимт хэрэг хийхэд төгсөн. Бараг гимт хэрэг хийхэд төгсөн. Арина сүүлд над руу яра наач насан дөрөв хүүхд юм уу гэж гэдэг юм. Өөе базар нэг болоо. Гэтэ би эмзэглээгвэ. Юунд шимсэглээ. Яа чич яг гол нь ихнэрч л эмзэглээгүүд бол одоо. Ихнэр эмзэглсэн бол эмзэглдэг тийм жижигхэн одоо л одоо намайг энэ охиноор солих хэмжээний те. Хүнд чи өөр юм гэсэн итгэл өөр юм гэсэн юм байж та үнлэмж өөрийн үнлэх үнлэмж одоо надаас хоогур ийм юм ихтэй те үнэлэхгүй гэдэг өөр бидэж байгаа миний хувьд амар үнэтэй юм ихтэй гэдэг өөр маш сайн мэдэж байгаа хүмүүсээс өөртөө итгэл хамгийн өөртөө итгэл хүн хартай гэдэг алдчих үү те чи юус огт хараггүй юу хартай байсан би ч одоо чи одоо 33 те 4 те 34 те яасан хөшөрдсөн яриад юм би чи читэн залуу бахт одоо энэ хар гэдэг чинь хөшөргө байхгүй ч зүйл юм чи итдэв би 27 27 ч хөгшин анти хөгшин шүү дээ хөшрөө чи ч гэсэн залуу юм байхгүй сайн бодооч чи залуу юм шүү дээ ягаад энэ чинь хөшөрхөр хар байхгүй ч гэдэг зүйл юм энэ чинь бас тодорхой юм шүү дээ их нэрэ хайрлж байгаа мэндгэнж байгаа бас нэг юмнаас харамлж байгаа мэдрэмж төрн үү шүү дээ төрн тийм гэхдээ огт хараггүй л гэж тэр чин хараггүй шүү дээ Тэр чинь өөр хатхаангүй чинь харамжсан холбоотой шүү дээ. Харамлна гэдэг чинь тэр үстэ тий. Бүр амар хайртай. Одоо жишээлбэл ингээ би эхнэрээ гоё ганган дээр нэг гоёроо зав. Эхнэрт мань хүнд уралхаар би улам татагддаг. Тий шүү дээ. Тэр бол гоё. За тэгээд энэ хартал гэдэг юм уу жишээлбэл. Энд ихтэй харамлах би харамлах юм шүү дээ. Тий. Тэгэхээр оргил мэдүү жоох ингээд юм үзэж ирэхээр ойлгоно. Нэр ингэсэн. Чи болохоор одоо ингэ 27 даа тэгээд ингэ айгүй хөөрхөн романтик дээрээ байгаад байна шүү дээ. Бүх яриа чи ер нь ингэж байгаа романтик. Юм чи ингэ бодит юм ингэ амар муха гашууныг ин амар гоо чихэрлэгийг ин бүгднгийн ингэ үзээд эхлэхээр хүн тэтэ тэргүй нас хамаагүйгээр тэр диско арилжиждэг байхгүй. Чи бол миний насан дээр ирээд нэг 5-6 жилийн дараа чи бол шал өөр зал болсон. Тэгээ чи энэ ярьслахаа үзээд заац гэдэлтэй Ах гэдэг үгийг чи ямар үед ашигладаг вэ? Ухаантай хүндэл хилдэг дээ. Ухаантай бөгөөд тэр хүний хүндэлж байгаа мэдрэмж төрж байгаа үед. Тий, тэр үрж байгаа л. Найз нь бол шавуу чийлгий. Зөв, харин тийм. Тэгээ хамгийн чухал зүйл нь юу юм бэ гэвэл зөвхөн үнэн байгаасаа гэж санаж өгсөж байгаа. Би шавуу бүхэл нэвтрүүлгээр ингэж ярьдаг гэж мэднэ. Харин тийм. Чи бүхэл нэвтрүүлгээр. Чи тэгээ гоё өөр юм асуугаа чи. Өөр юм асуумаар байл. Нөгөө л нэг хитэ асуулт нөгөө. Тий, би чамаа сайн. Яагаад нэг асуугаад байгаа юм бэ гэхэд Энэ яг дотор хүний чинь арай өөр мэдрэмжтэй юм байж болно шүү дээ. Эмхтүүний тал дээр чи хатдгүй юмж болно.
А гэхдээ ихтэй үн ч гэсэн нэг эмхтэй хүнийг нандгандаг юм тийм мэдвэж төржил байдаг. Гэхдээ нандгаж байгаа шүү дээ. Хэн нандгахгүй байна. Тийм жоохон харамлдаг харддаг нь төржил байдаг шүү дээ. Харамлаа шүү дээ. Гэхдээ тий чинь эсвэл би яг юм. За одоогийн их нэрээ шүү дээ. Одоо миний хүүхдүүдийн ээж шүү дээ. Намаг айхтар харамлах хэмжээнд хүртэл үйлдэл үзүүлээгүй байж бас болно. За тийм болно шүү дээ. Жишээлбэл тийм юмуд болж исэн ч байж бас болно. Хүний эмийг таашгүй байхгүй. Одоо хүмүүс ихэвчлэн онтой ингээ ярилцлага хийсэн хүмүүс дандаа тэгдэг юм л тал. Одоо чи яг ингээд гоё байгаа ч гэдэг. Гэтэл хүн хүний гоёын үнэлэмж нь өөр. Одоо чиний хувьд үнэн байх мах гэж байна. Чиний хувьд чи энийг үнэн байна гэж бодож байгаа нэг мэдрэмж чи өөр. Би худлаа биш байгаад байвал яах юм бэ? Жишээлбэл яг байгаан л энэ байгаад байвал яах юм. Тим учраас олон найз нөхдгөө зожигдгоо гэртэ байдаг байвал яах юм. Ийм хүнтэй чинь нэг хүмүүс найзлаад идэх юм байна л да. Гой найз мэз гэжсэн нь маргааш нь жоохон тэнэгтэнгүй чи тэнэгтээд байгаа ч ингээд л нөгөөдөө дуутахаа болчихдээ. Хүн тийм шүү дээ. Зурхайслан дээр би бол аяг өөр хүн болох нь шүү дээ. Тэгээд нөгөө юм үгний ярьж байгаа юм зөрөөд байна л да. Гэхдээ нөгөө юмнуудаа чи үзгэл хэрэгтэй шүү дээ. Чи туулж үзэх хэрэгтэй. Тэгээ үзэн шүү дээ. Тэгээд чи ойлгоо. Хоёр настай хүмүүс баг юм үзсэн байна гэдэг нь үнэн үү? Гүйгүй насандаа биш би чамаа байгаа байдал чи хараа л гэж чи 40-тэй байсан ч хамаагүй шүү дээ. Чи болохоор тийм романтик ерөөсөө ингэж нэг үзээгүй байгааг би хувьдаа чи төр нөөний би төвтэй юм байгаа гэсэн чинь тэр шиг би чамаг яг үнэхээр юм үзээгүй залуу байна л гэж бодож байна. Тийм. Тийм болохоор миний бодлохгүй эмзэглэл хэрвэрс хэрэггүй. Эмзэглэл. Тэгэр ингээд жоохон үзэж туулаад ирэхээр сэтгэлийн диско надад амар романтик бодлууд модлууд чинь тэр шигтэй саринчдгиймаа л гэж хэлж байгаа. Саринчдгиймаа л гэж хэлж байгаа. Одоо миний хаа ч романтик залуу шүү дээ шүү дээ. Гүчин насан дээр бит юм хэлээ дээ. Чи 27-т одоо би яг чамшиг юм ярьдаг. Чамшиг юм ярьдаг. Би одоо байгаа шиг юм ярьдаг ус. Чамшиг байгаагүй. Тэгээ чамшиг байхгүй болохоор юм үзүү бол. Үгүй үгүй. Би нөөник чи бит шинж чанар, шинж тэмдэг яриад дээ. Би нөөник үг яриад те. Чиний энэ бодол модал дээр чинь би өөрөнд төвлөлтэй гэдэг шүү дээ. Чи намайг тгсэн шүү дээ. Ингээд түрүүн би төвтэй гэдэгтэй ядлан л байхгүй. Чи маш их ин диското байгаад байна. Тэгээ нэмэ дискогу байна, дискогоо дарж ийна гэхээр яагаад хөгширсэн юм бэ гэж чи өөрөөлд гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ хөгширхтөө биш юм байна. Насандаа биш үт юм байна. Хар залуу багасаа ингэж үзэж туулсан юмнууд нь нөлөөлт юм байна л гэж би хэлж байгаа. Би хартай байсан гэж хэлж байгаа зүгтэй. Хартай байсан. Одоо л зөвхөн хартахгүй, хартах шалтгаанахгүй. Тий. Ягаад тэгэхээр хартаад хүн өөрөө зовдөг юм байна гэдгийг л би мэдсэн л байхгүй. Ойлгосон л байхгүй. Маш олон юм утас. Тэгэл энэ тэтэ тэргүй арилгаж чаддгүй зүйл. Тэ. Тэгэхээр ингээл хардвал хүн өөрөө өргөл зөв ходоод ч л өгдөнө. Хэр ууртай? Ууртай. Ууртай үед яаж ураглах хэлэх вэ? Ганцаараа л байх дуртад дуугаар олчдаг шүү дээ. Дуугаар ураглаж төлөө уралдаг юм уу тий? Аа, ян зэнц. Бас нэрэ тохиолдол болгосон ян зэнц. Гэр бүл дотор мотороч гэдэг юм уу, жоохон уралдал дуугаар урагчна. Аа, ээж мэжтэй ч юм уу тий? Ах дүндтэй ч юм. Би нэг бүгдэнд нэг тотмос биш л. Ирчүүд дунд ингээд яавал би бас яачна. Тэг ингээл жоохон дүрсгэж үлдгий чинь. Тэг ингээл улаан цай хүн үрж ирэл өмнө чинь суул. Надад одоо тийм тохиол бай. Наад зо хоол идээ сууж байгаа. Өдөс сүрж ирээд жоохон юм нэртүүлсэн. Жоохон бүгдүүн тэргийг гоё лаг бодцсан. Нэг залуу ирэл өдөс суугаал чи жижиг юм байна штэ тэр гэл. Пүү хоол руу нөлөмсөн. Өөр юм мэдлгүй гар явж. Хинцээ. Энэ улаан бол хийж гэснээс хойш. Сайнхан юм уу тийм? Тийм нэг жил гарны өмнө хоо. За. Тэр нөө далбаа малбааны асуудал дээр. Тэгжэлсэн. Тэгэл ийм мангар хүмүүс нэрсэр байдаг. Тэ олон бишээ. Тэ нэг уусан юм тал болж байгаа. Хамгийн аймхан хүмүүс энийгээр зөрөг орд. Би ийм юм ууч гараа бүр ойлгох болчихдг. Яг одоо миний ойрцоодных юм. Би бол ингээл бүгдэнд чихийн утгаараа ингээл зүтээвсэл эхэлдэг. А эсэргээр энийг уучаад ингээд эхэлдэг. Найлынхаа байжсэн энийг уухаараа ингээд арслан бор болоод эхэлдэг хүмүүстэй дахиж уудаг ч үгүй. Тэр бол яг байгаа нөх төрхөн тэр байхгүй тийм аймга амьдрал дээр жүжигчлж амьдэрдэг. Жүжигний энэ хоолч хайдаг. Чи амьдрал хэр баг гаргадаг ба? Энэ соёлд нийгэмд чинь биш тэтэ. Баггүй амьдарч болохгүй. Одоо би ингээд энд баггүй байна гэд те гэртээ байдаг шиг утлаа тайлж шидчихэд цээж нүцгэн сууч чадахгүй зүт би гэртээ бол нүцгэн л явж байдаг. Гэтэ би гэртээ нүцгэн хаач би нүцгэн байх дуртай гэл энэ дээрээ би хуцаа тайлж болохгүй шүү дээ.
энэ баг мөн юм уу? Тэгэхээр соёлт нийгэмд хүн зайлшгүй бусдыгаа хүндэлсэн баг бол заавал харилцаан дээр баг зүүн. Одоо жишээлбэл чамтай нүүс тааралдангуудаа одоо юу гэдгийг юм байж болох хамгийн дотны хүмүүсээс хилдэг үгнүүд минь тусгүй шууд хэлэх гэж юм. Тэ? Пэм нь юу ач гэдэг юм уу тэ? Ингээл эхлүүл юм чинь тэнэг тэ. Тэгэхээр энэ харилцаан дээр бол зайлшгүй баг зүүн. Тэрэн дээр яг өөрөөр байна гэдэг балаараад тийш юус болохгүй. Аа. Одоо яг нэг өөрийн нэг нэвтрүүлгийн өнг аяссаас олон жил хийж гэрэлтэй нөлөөлдөг өнгийн амжилт дээр ярьж байгаа хүмүүстэй харилцаж байгаа энэ бас марч юм шиг санагдах үе гардаг. Тэгэхээр яг зүгээр Улаанбаатар гардаг энэ өнг төрх чиний гэр бүлтэй харилцаад одоо их нэгтгийн шиг харилцдаг харилцаа өөр үү? Тийс өөр шүү дээ. Чи хэр нь ялан бай. Одоо хэр их нэрийн эрхлүүлдэг төрлийн юм бай. Эрхлүүлнэ. Би чи ер нь төр үсэс нь амар юм. Амар дурладаг гал тий. Сохортлоо дурладаг, хүчтэй дурладаг тий. Хүчтэй дурсан юм яадаг лээ. Дивс чигдэг гэсэн тийм л хүн. Тий. Тэгээ би чи 10 жилийн өмнө нэвтрүүлэг гэдэг үсэс гамбир тогшоо өгөөд. Нөгөө нэг юу талах хэдвэ гэдэг үү? Тий. Тэр үе жишээлбэл нэр намайг хүмүүс амар өөрчлөгдсөн гэдэг ном намайг нэ сайн мэддэг хүмүүс тэгэд байдаг. Аа. Тэр үед яг энэ яриагаараа яг энэ өнгөс сарал байсан. Юу ч хувсаа хувраагүй, юу ч хувирдгүй л байхгүй. Аа. Бага гараал байх дуртай. Тэгэхгүй бол ер нь дэлхийн хамгийн том шорон бол хүн намайг юу гэж бодох бол гэдэг бодол. Антин гин тийм үг байдаг тий. Тэгэхээр ингээд бусдын юу гэж бодохтой биш. Чи өөрөө юунд дуртай, юу хүсдэг вэ? Чи өөрөө яавал тухтай байх вэ гэдгийг бод. Хамгийн түрүүнд. Тэгэх юм бол иргэн төрнө тухтай байлгаж. Одоо зөв хайл нэг ажиггүйс НТВ-ийн гэрээнээс гадна өөр бизнес хийх юм байна. Хоншор өөр юу хийж байна? Хоншор л хийж байна. Хоншор хийж байна. Тэгээд НТВ-д ажиллаж байна. Ер нь зүгээр эхтэн хүмүүсийн өөрөө нэг бас тодорхой хэмжээний орлогыг бүрдүүлж ийж арга гэр авч явдаг. Тэр бол эхтэний үүрэг учраас ер нь шинэ сард хэдэн төрний орлого болт. Нууц биш үл. Тэгэхээр нэг нуухгүй л багтчих юу гэдэг бодчихлоо. Нээлттэй ярилцсан. За сүүлийн нэг 2 жил гарсан бол сарын орлого нь 30-40 сая байх уу? Буугаагүй байх. Тэр нөө рекламын орлогууд байна. Манай ивент тгч орлогууд байна. Ивент тгч орлогууд ч шүү дөрөө авдаг. Өөрөө. Тийм, гэрээн дээрээ тгээ заацна. Бусдын бусад рекламын орлогуудын 50% бий яв. Ивент тгчээ бүгдийн бий яв. Орлогууд 50. Одоо чинь миний нэвтрүүлэг дээр 4 ивент тгч байна шүү дээ. Тэгээ тэр чинь нэг дугаар нь л хэд хэд гэл ингээд бодгоо чинь тий. Ер нь сүүлийн нэг жил гарсан бол орлого бол тийм л байна. Халтур. Ямар халтур? Ямар нэг халтур шүү. Фильм чад гэв нэг удаа халтур гэж үздсэн. Шинэ жил хөтлөөд өгөөч гэдэг. Барилгын компани. Гамбир ток шоу хийдэг байх гэдэг. Тэр хүмүүс уурыг үргээд сүлдө хөвшин дээр цогтаад чинь 500 мянга төгрөг. Тайп нэхгүй байх. Би болохгүй байхгүй. Би чи хүн уурлуулдаг төрлөг хүн юм байна л да. Тэр хүн баясуулдаг төрлөг юм биш юм байна. За сайн байцгаана уу, байцгаана уу гингөт л ерөөс өөдөө сайн гэхгүй яаж түүтэн зарайд тэгээд тэгээл хүн тэлдэрчтэй юм билээ. Тэр юм хөтлөн гэж чинь тустаа шонхонд очдог. Тийм, тустаа зүйл юм байлаа шүү дээ. Хүн ингээд алга дашч машихгүй хоорондоо ингээд энд ингээд хүн хөтлөөд байх чинь тоохгүй байхаар хүн өөрөө тэлдэрчтэй юм билээ. Тэгээл нэг тэмцэн зөвхөн боголоод тэр мөрөндөө өөрөө фейлдээд. Тэгээ би ер нь хийхийг яг бод чадна гэсэн юм ааш хэмээр юм билээ. Одоо энэ улс төр сонирхдаг яг мэдлэг сайтай юм шин. Чи өөрөө энэ улсын хөтлөн гişүн юм болох сонирхол байдаг гэж байна. Сонирхол бол байхгүй. Я шаардлагаар болно гэсэн үг. Нэр кондишн байгаа шүү. Энэ хотод хамгаалт чи хотод дуулалттай гэсэн чи тийм. Нэвтрүүлгийн ивент тгэгч Мах шарын Porkhaus. Би ч тийм нэгтгдэх зүйлг байна. Тийм ч тийм уугаад үзэх шүү. Илгийг л яг уухын өмнө нэг уусан дээр авах. Гэхдээ хотодны одоо тэр улаалт хавдар модроос ерөөхдөө сэргийлдэг юм шүү. Нээрээ сэргийлдэг. Юу сахаа? Юу вэ сахаа тооч. За за яг хаа хамаг юм. Гүү чи туугаад тах юм байна. Чи энэ одоо очиход чи сайн мэднэ үстэй. Одоо тэр хончир муншигсаа судалтай юм ши. Эллен тэр орцсон. Одоо энэ хижил байна. Найрлага, цэвэр ус, фруктус, цэвэршүүлсэн сахар, бутааны эсэлдүүлсэн сүүс. Ямар юмний үндэс? Илгэний үүрэгт ядаргаа тайлна. Хоол боловсруулах дэмжих. Тэр хэд хатад ичэн хаал болох хэрэгтэй л сайн юм шиг. Тэгэхгүй нөө. Яагаад ингэ бүгдийг нь уучт юм уу? Бүгдийг нь ундаж юу басна. Арх уух юм нэг уусны тань нэг. Би нэг ууж үцэг л. Яг л зөв шатлтыг багсах нь илгэж хамгаалдаг. Хатлтлаа уусан юм. Энэ хамгаалтай хамгаалт. Уусан.
Тэг түүний өмөрдөг байхтай. Би нэг ингэдэж штэ. Алтай үег дараг тэр нэг Lemon ингэж. Lemon штэ тий. Lemon-ыг өгдөг байхгүй гэсэн чинь. Зэмбрэг нөө. Тий. Стресс тайлд уур дарддаг юм даа гэсэн чи. Тийм гэж байдг юм тэнэг мэн гэдэг. Бүтээт хүн дээр. Юу зүгээр хүн сайн хэрэгжиж байгаа мэт мэдчих хэрэгжих хэрэгтэй шүү. Юу нь бол. Ямар нэгэн байдлаар рекламын болгоно да гэсэн үг биш. Гэхдээ сайн судлаад та нар хэрэгжиж үзтэйгээр дараа үрдүн гардаг зүйл учраас хэлэл үүсэх хэрэгтэй. За тэгээд ер нь бүтээр ярих гэсэн юм амталт өгч хэлээ бас удаан ярилаа. Тийм тэгээд одоос хэд хэдэн асуулт гэсэн асуугаа тэгээд ярилцлаад дуусгая да. За тэгээд ер нь тэгэл яг өргөтгөн шин одоо шиг ярьжтэй ингээд одоо зөв асуултаач. Романтик мурмантик тий зөв хэрэг зөв үг юу гэж ойлгох юм бэ? Мэдхгүй харин би одоо их янз янзаар зөвүн гэвэл хэрэгэлдэж ш их хэвчлэг гоё гэдэг юм их зөвүн гэж би л хэрэгжилчээд байдаг юм зөвүн машин биш юм уу тий яг зөвүн зүгээр олон төрхөлттэй л та яг янз янз зөвүүцэх энэ төр гэдэг утгаараа би чамаг хэрэгэлдэг гэж болцсоо гэж бодож байхгүй. Тэгээ зөвүүцэж асуух болохоор чинь түрүүн зөвүүцээх шиг үс шүү дээ. Ханд амхын дог. Тэр зөвхөн шиг болохоор би яг миний бодож байгаа л тэр. Зөвүүцэн гэдэг чинь шал өөр шүү дээ. Зөвүүн гэдэг чинь одоо гоё хүүл судтаа шүү дээ. Сайхан тий. Чинь ямар гоё зөвүүн амттай болов яа гэж ярьдаг болсон шүү дээ залуу шүү. Тэгэхээр ярьслаг амттайч байна. Одоо сонирхолтойч байна. Сонирхолгүйч байна. Янз янз л болно тий. Тэр болгон шүү дээ зөвүүн юм да. За тэгээд одоо заа яхам зүгээр хоёлаа нэг 30 яг насыг яхаа байлиг. Зөвхөн ингээд жоохон жил өнгөрөх ирэхээр ингээд ухамсар сууж, ухаан сууж тий хат болно гэж ярьжсэн шүү дээ. Тэнтэйг адилхан. Өгөөг ингээд юмнууд үүсэх хэрэгтэй гэдэг юм байл. Арих, сохдуулах юм да, шоу зингээ имэх дүүн тий. Энэ тийч их хэрэг үзэж. Өдөг. Би төмөр зам төссөн байхгүй. Төмөр замын хүмүүс чинь нэг ээж аав нь 7 оногт. 7 оног нь 2-3 өдөр л гэртэй байдгийг. Тийм нэг богонд суугаа алга болцооч нь. Тэгээ тэр үед хүүхдүүд гэртээ байдаг хгүй. Дураараа гэсэн. Календар нь өөрөстэй нөр. Би их багасаа янз янз юм үтсэ. Төмөр замынхан болвол нэлен тийм байгаад яригддаг шээ төмөр замынхан ийм тийм үед тийм болвол шалтгаан нь тийм учиртай байх. Багасаа янз янз юм үтсэ. Бүрх багасаа. Эртнэс. Бүрх багасаа. Хэр үржлүүд тэр нэг ихэд. За хоёр эмхтэн хөдөлтэй л яриад. Амьдрал нь хэр их эмхтэн юм бэ? Зөндөө зөндөө. Зөндөө шүү дээ. Дэлжсэн байсан маш их багасаа. Зүгээр үерхсэн гэхдээ л... Гурван орон дээр тоол байх уу? Гурван орон дээр тоол. Тоолж үзье шүү дээ. Яг үзэг л байх. Гэхдээ багцсан байна нөгөө нэг. Өө олон олон. Олон олон. Тэгээ олон үзэд ирэхээр ийм юм сонирх нэгт хийж чичирхэж болчихдээ. Яг үн. Тэгээл. Тэгээд гэр бүлтэй болохоос л өөр юм тийм жаа. Тэгээл хүнээс ийм асуухаач болчихдээ байхгүй. Чи ингэж асуувал яах вэ? Имзэглэл гэдэг юм. Гү гү. Юу гэж би чамаас имзэглэж яах юм? Би чинь энэ байтгүй юм дэмзэглэхгүй шүү дээ. Зүгээр л зөв яриа. Би чиний энэ нэвтрүүлэг чинь те нэг гоё те кул яриа. Кул яриа ил гэж бодоол юм дээ. Кул яриа оруулах гэж чамаг чирээл гэсэн шүү дээ. Кул яриа гэхээ заавал тийм одоо лаглаг юм ярих шаардлагатай. Лаг гэж юу лаг гэдэг юм? Ань юу лаг гэдэг юм? Одоо би яг ямар кул яриа л оруулах гэдэг. Али тэр яриа шил оруулах. Чисээ хэлсэн шүү дээ. Ингээд нэг кул яриа те чөлөөтэй гоё те. Бас ингээд зүгээр нэг ингээд аялаа бас нэг баймиргүй шүү дээ. Бас нэг агуулгатай байл та те. Заавал агуулгаар яах юм? Агуулгагүй юмар яа дээ. Заавал агуулгаар яах юм? Агуулгаар яад ин гэвэл чи тэгэд энэ импор өнгөтэй нэ ямар ч амт төшөл уухгүй шүү дээ. Ууш. Яг би тавсгүй болно дуртай шүү. Тэний айла зүгээр лаг болч нэг нэг гэдэг яах вэ? Зүгээр би хараа. За чи одоо юу гэдгээ яг би чамаг ингэж боддог юм. Яг зүгээр жоохон өндөрш яасан буурж байгаа нэг л юм байна. Хүн болгоо өөрөөсөө нэвтрүүлэхтэй тийм үү? Хүн болгоо өөрөөсөө өнгө айстай. Тэ 100 гаруй төсөндөө хад хүмүүс болгоо өөрөөсөө аянгаар ярина. А тэр болгоо зочиндоо таалагдах шаардлагатай гэвэл үгүй. Тийм ээ тийм шүү дээ. Тэгэхээр одоо би чамаг кул хийрэхээр оо тийхийн кул хийрэх гэвэл мэдээж чинь миний нэвтрүүлгийн миний агуулгач миний өөрийн бодож байгаа юм шиг өөр болно шүү дээ. Чи миний ярьж байгаа ерөөсөө ойлгохгүй. Кул ярих гэж хэлээг шүү дээ. Кул байя тий. Зүгээр яг кул ойлго кул ярих гэж шүү. Би кул байхад нөлөөлөх зүг хэлэнгүү чи имзэглэдэг байхгүй. Тэгэл ингээд аа чи наваа ингээд байна. Ингээд имзэглэегүй юм. Тэрнээс би яг кул байя гэж. Чи кул ярилцлаа ойлгохгүй. Кул юм ярил гэсэн шүү дээ. Тий. Тим учраас би үйл хийсэн чинь чи асуухаар нь би тэрийг тодруулж хэж байгаа болохоос би эцэж кул байя. Чи кул байгаа. Эндээс шал хоёр өөр төрлийн хүмүүс тэ ярих гэж бодгоо. Тэгээ зүгээр. Адилхан хүмүүс ярих онцгой шүү дээ. Би ер нь өөр хүмүүстэй л уулзах дуртай.
Чи дураараа гэдэг чинь шүү дээ. Ямагийн шидүү гарахта гэр бүлтэйгээ заавал ярьдгүй ус дүүрж хэлдэг. Ярна ярна. Ярилгүй баг. Тэр чинь юу юу эхнэрээс айгүйх асуудаг шүү дээ. Одоо шилээ зүг яриад орох уу? Яах вэ? Хөвөл асууж байгаа шүү дээ. Банк. Чамаа анх залгсан цагаас ахвалаа. Юу нэг эхнэрээс зөвшөөрөлтөл байна. Тэгтээ эхнэр бол ухаантай шүү дээ. Ингээл за шид энэ нөхөр шийдчихэд надад хэлж гин үү? Үнэхээр яг эргэлзээд асууж байгаа гэдэг мэднэ. Ами мэдэрдэг байхгүй. Заримдаа хүн чинь ингээд өөрөө шийдчихээ тэрийг дэмжүүлэх гэдэг нотлуулах гэдээ асууад байдаг шүү дээ. Өөрөө гоё гэж бодчиход энэ гоё өнөө гэж гоёогоос гэлээдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан тийм юм нэг аягүй сайн мэдэрнэ. Яг намайг эргэлцсэн ингээд тархилгоо ширэлтсэн шүнээрөө тэнд өрөөнд ингээд байж хат орж ирээл чихэр шиг юм хэлчихэл гарчдаг шүү дээ манай гэдэг. Яасын ингээд байна гэхэр тийч чинь тийм юм чинь их шүү. Бодороо. Гэл тэр гавч. Тэр нь тэгэл амьдлуулаа сэрэгэл ячиж байгаа юм чинь. Нэг гэр бүлийн харилцаа болго өөр өдөрт чинь нэг тийм хүүтэй юм шиг харагддаг нэг гоё нэмдэн мэдрэмжтэй ч хүмүүс байдаг тийм. Эсвэл айгүй нь ялаа юу нэ гадна алдчихдаг хүмүүс байдаг дотроо тийм. Харилцаа болго өөр. Тэгтээ хоёр гэр бүлийн харилцаа ярилцдагс гадна ер нь тэр юу гэдгээ хэр хоорондоо тийм хам би зүр ингээл ажиглал харахад та яг кино минь үзчихээд зурмур явахсан юм шиг тийм ер нь хэр болцож болцож одоо романтик мэдрэмж чинь байхгүй болсон гэдэс ер нь хоёр ер нь ямар хүн байхгүй болцоо юу нэг хийж оргил хөөхтэй хөөхтгүй би ч одоо хоёр нийлх хөөхтөд дараалаад төрцөө тийм романтиклах цаг хугацаа боломж нөхцөл цаанаасаа байхгүй багсчихж байгаа нугасаал хөөхтэй хаалганд бол тэгтээ би тэр аль болох тэхийн тулд биш угаасаа би нөгөө их нэртэй кино үзээд тэрний хатугай ярих дурт би тэр кино хөөхтэй Movie Night энэ төрөл хийдэг. Тэгэл аль алхал тэлх гэж хийж байдаг те тэгэл. Ялчгүй л эмэгтэй хүний нэг гизүүн төр. Ялчгүй байглаасаа нэг 2-3 жил нэмээ амьдралаас завсарлах шаардлагагүй болдог. Тэрэн дээр явж байгаа. Ээж амнар хэр тусалдаг вэ? Хүүхд харах тал дээр. Туслан туслан. Туслан. Хадмын ч хэвтэй гоороо. Манай хадмууд бүгд гадаад байт. Аа. Европт амьдардаг. Аа. Иргэн. Аа бүр тэндээ. Тий. Тэндээ байдаг. Аа. Ер нь бол тэгтээ байнгын харилцаатай харилцаатай харилцаатай. Ер нь яг зүгээр ингээд нөгөө нэг яг хүүхэд нэлэх үе дээр шүү дээ ээж амдрын тус хамгийн хэрэгтэй дээ. Хэрэгтэй байдаг тий. Танай ээж бол байнга. Банк манай ихч байна. Миний дээдлээ ихч бол стаж чиний хэлдгэр нүл хайр. Тэгэл хайр түгэгээл явчихдаг тий. Байдаг. Их тусалдаг. Хүүхдийн нөгөө нэг зураг хөргийн ингээд тавьчих хүмүүс тий. Тэр цагаал өмөрчтэй энэ төр гэдэг. Чи энэ тал дээр яг бодлоо. Хүүхдээ ер нь хүнд харуулах ч юм уу тэр тал дээр тодгүй шүү дээ. Тэр нь харуулмаар байвал харуулж л хэрэгтэй. Юу ч байсан. Харуулмаар байвал харуул. Тэгээл зургийг аваад 53 цагаан амраал өгчдөг болвол дэлхийд тэр хідэн хөөхд хөхөө те. Тэгээл аав нь янз янз юм ярингууд хөөхтд нь асуудал болоод байдаг бол дэлхийд тэр хідэн сая хүн хөөхт нь эмтгэв те. Би юм боддгоо. Юм бодгол юм болвол тэгээл юм болгом л асуудалтай ятгаад байхгүй. Өнөөдөр дөрөвдүгээр тэр ямар ч өдөр юм билээ те. Модоо ахмаа өдөр. Ярилцлага дараа бол тэгнэ. Хүмүүс бити уулзах 6 дараа яг бичсэн багш. Мохрос үсэг ерөөсө байхгүй. Байхгүй. Шашин. Шашин би бол ер нь ертөнцийн нэг далтын хүч бол чиглүүлж идэх гэдэгт итгэдэг. Бурхан гэж бол байдаг гэдэгт итгэдэг. Хувь тавиланд баг итгэдэг. Гэтэл яг тийм шашин юм шишин гэсэн юм байх. Байхгүй. Айлхалын судалдаг. Аа. Манай эхнэр христэлтэй. Манай эхнэр надад Библийг заадаг. Би өөрөө бүддийн аль болох л надад олдсож байгаа юм болгоныг л сонирхож сум одоо уншиж судалдаг. Тийм учраас хайр гэдэг чинь өөрийгөө хайрлах юм байна гэдэг нэг л тэндээс л олж болох ойлгож байгаа. Цуглан хэр явж байна? Явж үтсэн. Эхнэрийгээ тагаад. Би нүн чи яг Иесус боёо Христ гэдэг шашныг шүтдгүү. Шүтдгүү. Эхнэр тэнд дургуцхгүй. Эхнэр тэнд дургуцхгүй шүү дээ. Нээсэн гэж дургуцх. Надад таартай. Тэр бол шашин шүтлэг хамаагүй тийм. Яг л би энэ сонсч төсөө. Яг одоо энэ шашин одоо нэг нь Иесус Иесус шүтдэг тийм. Нэг нь шүтдэггүй учраас гэр бүл салж исэн тохиолдол байдаг юм билий. Тийм амир бүр ингэж итгэдэг тийм. Тэгэхээр тийм зүйл бол тааштай байх. Тийм үнцнийх нь нэрэн бийн дараа л өөр өнөл гэсэн үг. Гэр бүл нэг боддоор харахгүй байна л гэсэн үг шүү дээ. Тийм үстэй. Тийм. Би бол ер нь хин тандж байгаа мэдгүй би бурхан гэж залбирдаг шүү дээ. Ер нь жоохон хүн л усан сэтгэлээр усны заримдаа хүнд үед байна. Залбир хамгийн гал залбирдаг. Гууж залбирдаг, талархаж залбирдаг. Эх тэрийн нэг нэр дутхгүй л дээ. Тэр чинь хүнийг ингээд
сэтгэлийн амтан болохоор яг энэ баяр наадам гэдэг шиг зингэл гэдэг шиг нэг хорогдох байр байхгүй. Өртөг байх тэгэл залбирдаг шүү дээ. Өдөмс их ойрхон тагсан тий. Өөр нь ойлгох гэдэг болсон байлээ. Энэнтэйс холбоотой юу эсвэл зүр энийг уугаагүй усан ч гэсэн үү? Энийг ууха бол уучхаар, арх уучхаар маш одоо ингэж юу гэдэг нь дотор байгаа нөгөө нэг юмнууд их хөдлөн хайр. Хүмүүс хайртайгаа яг хэлж эхэлт. Би их ярьдаг, их ялан болчдаг төрөл юм. Төө их хүнээс чихэнд очиж юм шивнэдэг юм үү? Ахан махан ял юм байна те. Яг тийм. Гэтэ тэр нь худлаа биш яг нэг бодожсэн л хэлчихдэг. Тэгэл кино минь үзэл уулчих гад хэлсэн л тэгээд. Насних хөө. Сүүл үзээ хэлээ. Өө сайхан би нэг давтаж үзчихэж ойлоод байгаа юм тэр My Way гэдэг киног. Ямар тань? My Way гэдэг. My Way. Тэгээ миний замлгээ солонгос кино баг. My Way ч юус их. Гүлтэн тамирчинтай. Аа тийм. Гурван улсад. Аа тийм тийм. Олцлогддог. Тийм тийм тийм. Яндал яг тэгээд тэр юуг бас үзчихэр болчиход байдаг. Ирж яваа цаг гэдэг хамгийн сүүлийн эцэгдлийг хараад бас гацсан болчиход байдгийг. Танир үүний өвж яваа номны үзсээр гацсан. Би Монгол кинонд их дуртай л да. Кинод их дуртай, кино судалдаг. За өөр юм дуртай зүйл байна уу? Бүх үзлэг дуртай. Үндэсний бүх. Үндэсний бүх дуртай. Бүгд энэ ч удаа. Чөлөөт нэг дуртай биш ээ. Үндэсний бүх дуртай. Чудаа дуртай. Энэ хамгийн дуртай нь үндэсний бүх дуртай. Дуу өгч юм дуртай. Сүүлд нэрээ одоо энэ допинг хэрэглэсэн бүхчүүдийн нөгөө нэг зөвшөө юугаар өршөө нэг нэ. Тэр мэдээлэл дээр нэр харсна хараагүй байна. Харсан харсан. Тэр зөв үү буруу юу? Би допинг дээр нь хоёр юм хэлдэг. Аа. Боттгэн. Нэг бол энэ допинг гэж зэрчсэн зул хай. Хэрэглэлүүлж үү? Хэрэглээд тэгээ хоорондоо мангас болоод үлдсэн нь яана тэ. Өөрсдийнх нь эрүүл мэнд гэхгүй. Өөрсдийнх нь өрсөд үлдэх хэсгэл асуудал тэрийг тарамаар хэрэглээд байна. Тэгээ тэрийг ялаа өрөөд явцгаа. Монгол улсад үеийн үедээ хизээнийг хизээч байсан нэг барилдаад хүч үзсгэр би хата залуучууд төрн. Та нартаа та нар хоорондоо үлдсэн. Эсвэл бүр допингийн 20 гээд дэлхийн спортууд шиг. Үндсэн хүч спорт биш шүү дээ. Би тус зүгээр өв соёл баг. Үнэхээр спортууд шиг допингийн 20 гэвэл тэр одоо 38 тэр хинээс нь ахуулаад өгдөө энэ дээр үе нөгөө нэх олон цолч эмэгтэй аваргуудаас нь ахуулаад допинг хэрглэжсэн бүх хүмүүстэй хариуцлага тооц чигд. Зөндөө байгаа. Бүр ингэ нэрс байдаг гэсэн. Одоо спортын сэтгүүлч одоо танаа ууж ажиллажсэн телевизчин сэтгүүлч. Хүртлээ ил цагаан хэлж лээ. Тэд нэр байгаа. Тэр хүмүүс ихтэйс нь хариуцлага тооцсон. Тэгээд өнөөдрийн хүмүүс тооцсон. Тэгжиж шудраг бол. Тэгэхгүй тэр топик хэрэглэсэн гарч ирсэн тэрийг нь далдлаад нууцсан ирэх хэрэгцээс болоод далдлаад нуугаад тэр нь ингээд бүр хөксөрцөн. Энд дээр хариуцлага тооцохгүй гэж өнөөдрийн алдаанд хариуцлага тооцох шудраг биш байгаа. Тэргээд эдэр хилээд байгаа. Тэгэхээр допингийн хэрвээ үнэхээр хориглоё гэж байгаа бол бүр анхдагчдаас нь ахвал бүгдэнд нь хариуцлага тооцсон. Нууц ус ийл юм айл гаргаад, цолиос гаргаад. Өвгөө тэгж чадахгүй гэх юм бол доохон бүгэ хаяа. Зүгээр л мангас болгоо барилд. Үзэгчд хоёр хүн допингтой байноу, допингүй нүүл хамаагүй тултхыг л үзэж байгаа. Тэр тулааныг л хармаар байгаа. Морьч ялгаагүй. Тэний ирлий зөв нү. Азраг нь ямар азар гогт хамаагүй. Монгол наадам гэдэг чинь тэр Монгол дэг жай ёсоор хийдэг уралдаан тэмцээнийг хэлж байгаа болохос биш. Яг Монгол юм уралдан ч гэдэг юм уу те. Нэг юм гэсүг биш. Монгол наадам гэдэг чинь дэг жог, ёс заншил, зан заншил, соёл. За за ойлголоо. За тэгээд энэ бол маань нэвтрүүлгийн маань ярилцсан маань өндөрлөх төглөө. За тэгээд маань нэвтрүүлгийн хүнд сүүлийн асуулт байгаа. Зэвүүн гэдгийг бол чи гоёор нь ойлгож байгаа юм байна. Гоё кул гэдэг те. Чиний амьдралдаа хийсэн хамгийн зэвүүн алхам юу вэ? Тэгэхээр тодорхой хэмжээнд амьдралыг чи өөрчлөх үү? Тэ? Нэг ингээд шийдэл түрээд алхаад тэр нь чамд үр өгөөж өгсөн гоё зүйл юу байна? Хамгийн гоё ойрхон байна. Өөнь нэвтрүүлгээ бодож болов хийж эхэлсэн баг та. Нулаан бал. Яг их тоонд эхэллээ. Юунд төс ТВ 6-аас 18 онд эхэлсэн юм. 18 онд. Тий. 18 оны 10 сард эхэллээ тий. Эхэлсэн. Анх пэйжийг нь 16 онд үлээ 17 онд нээчихсэн. Тий. Тэр үед бодож олчоод намайг чинь нэг гарах танаа л ТВ та хүртэл намайг гаргаагүй шүүд. Нэвтрүүлгийг танаа гаргаа гэгээд гээд арай хурцсан байна гээд. Тийм үү. Би очиж уулзчихсан тий. Аа. Олон том телевизэд очижсэн намайг аваагүй л тий. Тэгээд тэн хойшоо тавигцсаар бол 18 онд насаагч минь надад итгэж ТВ тоглож байсан тийм байсан.
тасагч минь надад тэтгэж тэр хурц нэвтрүүлгийг эрсдэл тааж тэгж явлаа та. Тэгэл ихний дугаар нь босоо Монголоос. Дараа хамгийн чухал зүг яг дараа шиг яг хэд дугаар юм мэдэхгүй. Боингийн жирал сайхныг оруулсан тий. Тэгсэн тэгсэн. Хүний анхаарал төвлөрдөг үнтэй орж тий. Бас их зүг тактикаар эхэлсэн баг шүү. Тэгсэн. Одоос хэлбэрийг их ашигладаг. Тий. Анхаарлын төвд орох гэж биш, орох гэж биш. Анхаарал татах гэж аяг болон зүйлүүд хийдэг. Анхаарал татна гэдэг чинь одоо таалагдах таалагдахгүй гэсэн үг шүү дээ, тийм. Зарим нь амар дургуутж байгаа. 19 дургуутж байгаа үйл явдлууд ч байна. Миний хийж исэн юм надад дунд. Анхаарлын татж байгаа л хэлэх гэсэн юм наа хэлэхгүй бол 1000 гоё юм яриад хүн сонсохгүй л юм. Сүүлд нөө чи нөгөө нэг урлагийнхаа гээд нэг юм стори хийсэн юм уу та? Тэрийг чи ширилдсэн юм уу? Тэр би биш ээ, тэр миний аккаунт шүү дээ. Ани өөр аккаунт юм уу? Тэгээд өөрөөгөө юм ярьсан байх тийм. Сүүл нөө өчтөр оруулсан бас юм чинь яадсан байлаа. А үзд тод хуурсан моорсон. Хуурсан гэдэг нь. Тэгээд тэрийг үсээ хангалттай тайлбарлацсан. Тиймэрхүү юм дий чи заримдаа биш байдаг юм шүү гэн тийм. Гүг. Биш дээ. Миний бодол ерөөсө хөөрөгөө чи ойлгоогүй юм уу? Зөндөө ярьж. Зүгээр тэр нөө чигийн юм чи ширлэх юм биш дээ. Өгшөөлөх шээлэг үү. Чиг ширлэг гэдэг юмнэр ингээд чамаг өөр аккаунтууд энэ төр байдаг юм уу? Гүг зөндөө. Хамаг чи ингээд өөрөөс аккаунт зөндөө. Гэтэ тэгээд би нөгөө нэг верифай болгоогүй, верифайд болгоогүй нөгөө хайгууда тэгэх хэрэгтэй юм шиг байна. Аа. Гэтэ одоо монголчууд хэрсэн болсон до дагагчдын нь олж хараалаа. Өөр юм уу юм уу? Шинэ дагагч надаа. Твиттерт нэг 40 байсан баха. 40,000. Тий. Фейсбુક миний профайл нэг 198 хүрч ийлээ. Аа. Пэйж нь 200 авцаа баха. Тийм л. Аа. Тэр хүн авсан яг нь салгаж явах хэрэгтэй юм байна шүү. Бас худлаа өөр хүн биш аккаунтад бас байдаг юм байна. За тэгээд манай төрлийн ивент гэж Zebra International-ийн гоё миний хуучин хамтрагчтай. Аа тийм одоо хамгийн анх надад ивент итгэж одоо манай Zebra-д бас баярлалтай шүү дээ. Миний төрлийг гараад удааг байхад одоо энэ Tafel гээл чипстэй Lemon ундаа намайг ивент итгэл тэндээс чинь би чинь орлогч жоол те. Итгэж штэ тий, тэгэл ингээл гоё. Би бас Zebra-та баярлагдав. Энэ бол Монголын баг хамгийн амттай чипс энэ өөр тоглоом. Үнэхээр чипс иддэг хүмүүс л мэднэ. Олон төрөл байгаа. Тэгээд үнэхээр чанартай бүтээгдэхүүнүүдийг бас одоо оруулж ирж альбас нэрхтээ оруулж ирж тийм газар байгаа. Энэ одоо Касберг бол яг пивудгүн гэсэн явахад бол зөөлн л юм бэл. Эхнийхдээ. Өө энийг уусаа хүмүүс мэддэв лээ. Яг дэлгүрт орохоор тэгээд мэдтийм. Тэгэжтэй. Хоол игэрээ гээд зүгээрээ. Тэгээ ийм гол бүтээгдэхүүн манай хэрэг хэрэгтэй. За ингээд энэ баярлалаа хийчихлээ. Энэ үе отрын пипа. Араа нэг хөлөн мөн чинь. Хөлөн мөнийг сонирхтгүй шүү дээ. Зөв том орнод үсгээр л үсчих шүү. Сакс. Саксос нэг үсдэг юм уу? Ер нь үндсний бүтэл бүхтөл их дуртай юм уу? Бүхтөл их дуртай да. За тэгээд манай кондишн. Ээ. Одоо леди нь бол эмхтэн. Одоо сев нь бол яг аюу олон аваад тасарчаа тань. За энийг тэгээд бэлтгэл чинь аа. За их баярлалаа. За тэгээд энэ үрлийг ухаасаа өмнө ийм уух шүү. За. Өө тийм үү? Наа чи яаж хэрэглэдэг? Би нэг аваад хэрэглэж чадаагүй шүү. Юу яаж тэгэхээр тэрийг тийм биш. Одоо нэг ширхгийг юм уу энэ бүгдийн юм уу? Наадхаа зүгээр задлаал. Нэг ширхэг юм. Ой энэ бүгдийн систем бүгдийн аа. Тэгэл ардаас нь ажиллахгүйгээр кондишнер бол бол. Би яг энэ хотод нэг үл ажиллах гэж байсан юм лээ. За тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэгт улаан бол нэвтрүүлгийн хөтлөгч Лодос Амбо оролцлоо. Тэгээд яг ерөнхийдөө нэг иймэрхүү ажиллах болох болов уу гэсэн таамаг өсөн юм хөлийг боллоо. Тэгээд хүм болгоны үсл бодол өөр энд үнэнч байр гэдэг нь өөрөө бас их том давадл юм. Ягаад тэгэхээр зочин болгоо орж ирээд яг ихэвчлэн яг чи өөрөө мэдэх байх. Нэг зочдын нэг юм хандлага байдаг хэрэг. Айгуу нэг юм юу гэдэг юм бэ? За энийг эргээгээд нэг унгаан гэдэг чинь юм. Энэ ярилцлаган дээр унах босох гэдэг юм байхгүй зү? Ялан дийлэн гэдэг юм байлгүй шүү дээ. Чиний үг юу гэж боддог вэ? Тэр үйлс бодлоос шалтгаална. Хөтлөгч болон зочин хоёрын дунд ялах ялахдах гэдэг зүйл ялгаа бол гарна уу? Аа. Заримдаа зочид бол үнэхээр альбаар тэгж орж ирдэг хүмүүс байдаг л. Үнэхээр юу ч маш судалдаг хүмүүс өндөлөгдөж шүү дээ. Амар том том алхам тушаалтай. Амар янз янз юм хийжсэн. Гэтэ юу ч мэддэггүй тийм хүмүүс өндөлөгдөж шүү дээ. Зарим хүний хажууд би хинч биш байгааг нь өөрөө мэддэг шүү дээ. Ич болоо байна та гэдэг. Би одоо ялангуяа 10 жилийн өмнө ярьцлага хийж хэвтал өөрийнхөө сэтгэл битүү цагаанчдаг ус тийм амьсгаан. Шууд ярьцлага хийдэг ус тийм амар хэцүү шүү дээ. Тэгээ ялгаа бол гарна гарна. Тэгээ ялгааг заавал тодруулах гэдэг шаардлага байхгүй. Зүгээр яг хүмүүсийн анхаарлыг татахын тулд зарим нэг үйлдэлүүдийг зориуд хийн. Тэр нь таалагдах таалагдах нь огт хамаагүй. Орцсон нааш анхаарах хэрэгтэй. Анхаарах харц нь нэг юм хэлэхэд тань л гэж.
Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Мах Шарын Porkhaus. Улаан бол нэвтрүүлгийн одоо зүүн бол амарсан байгаа. Хитэн сар зэгтвэл 9 сар зэгтвэл. 9 сараас намраас улаан бол нэвтрүүлэг эхлэн. Одоо уус төч дууссан яг ч нэрээ. Уус төрчд дууссан. Тий, одоо нэг сонгуул Монгол нь ингээд дуусчлаа. Ерхийл чинь сонгуул дуусчлаа. Одоо уус төрчд ер нь нэх барагтай зөвшөөрөд байхгүй хаа. Гайгүй. Одоо босрлын тухай хууль орсон. Усрлын асуудал, хуулийн асуудлаар ярьцлага хийе гэж над санал тавил. Одоо энэ чуулган зөвшөөрлөц бах, намрын чуулгаар усрлын хууль орно гэж эхэлнэ. Тийм. Энэ бол зөвшөлтгүй шүү дээ. Бодож байгаа зөвчөд юм хэрэг. Төрийн үйл ажиллагаа байна шүү дээ. Одоо нөгөөдөө сайх болвол байна шнэ зүгтдэг гэдэг сайх болвол эхнээс нь. Тэгэл орох нь уу? Орох л бах. Тэгэлс дөөггүй гоож ижил ордог юм дөө. Тэгэл жил 2 жил ч гоо юм тэгэл тэр болгоны ардаас ямс нэг цаг гараа ярилцаа дуусна гэж тэгэл бас хөдөлмөр шүү. За тэгээд өндрийн маань нэвтрүүлэг энэ төрөйд өндөрлж байна. Тэгээд өндрийн зочин бол Zain TV телевизийн мэдээний албаны продюсер, улаан бол нэвтрүүлгийн санаачлагч, за хөтлөгч нь хөтлөгчөөр ажилладаг Лодо Самбо байна. Тэгээд мэдээлэлд ирсэн баярлаа. Баярлаа. Тэгээд их юу юм байна. Их тийм одоо юу гэдэг юм бэ? Өөрөнгөс үзэл бодолтой залуу байна. Тэгээд юм бас ярилцлагын хэм маяг чинь их тийм бусдыг жоохон шахсан байдлаар ярилцдаг төрлийн хүн юм байна. За энийг бол бас манай залуучууд бүгд мэдэх байх. Тэгэхээр миний хувьд ч гэсэн их гоё сонирхолтой ярилцлага боллоо. Заавал зочин болгон өөр мэдрэмжийг өгнө гэдэг нь нэвтрүүлэг гол агуулах нь очдог. Тэгээд заавал нэг бүкс бүр цалин хөнлөө асууд, битээ асуулаа, аялтэг гэдэг хүмүүс энэ бол яагаад гэвэл магадгүй хизээч хүмүүс нэг ярих хүсдэггүй зүйлийн бас тодорхой юм мэдээд авч байгаа шүү дээ. 7:30 цаг дүрний орлоготой гэлт нь мэдээд авч байна шүү дээ. За тэгээд бас баянслаа сайхан найзлаа. Тэгээд өндөр баярлалаа. Энд өндөрлж хүний хөрөнгө тоолж юм уу хай. Муухай яах вэ? Муухай юм хийж л одоо миний анхаарлыг бас жоохон татчих хэрэгтэй юм аа яах вэ? За тэгээд манай нэвтрүүлэг өндөрлж чинь бүгдээрээ дараагийн сизон 3-аар болцсон. Нэвтрүүлэг маань энэ зуун амарна. Яг ялгаагүй амраад 8 сар гаргаад 8 сарын ихэр нэвтрүүлэг маань танаа төрж эхлэх болно. Тэгээд язгуур зэгэмэн сайтэр болон манай пэйжээр үзсэн, YouTube-ээр үзэж байгаа бүхэнд баярлалаа. Park House, Zebra International Condition Brand бүгдэнд нь баярлалаа. Тэгээд дараагийн дугаараар үргэлжлүүлцгээе. Сизон 3-аар